Urban Talk эмхтэйг нь Amazon Talk гэдэг. Гэтэ энэ удаа эмхтэй байсангүй. Би өөрөө бас хөтлөж үзье гэж удаад. Тэгээд өнөөдрийн дугаарыг надтай манай Зойли хөтлөж байгаа. Тэгээд бас зочин хөтлөгчөр манай Зэги байгаа. Тэгээд зочдод танилцуулъя. За Марлаг бол бүгдээр нь мэддэж байгаа. Марла ирсэн байна. За өдрийн мэнд. За манай гэрлээ байна. За өдрийн мэнд. Өдрийн мэнд. За Ундармаа ирсэн байна. Ундармаа бол манай таван богдод Toyota салбартай. Тий, Toyota. Тий, энд менежер хийдэг. Аа. Тий. Тэгээ нөгөө нэг юм хоёр эмхтэй зург гаргасан, мод толоод гэсэн хүмүүс харсан баг. Хүсэлтийн дагуу авчирлаа. За. Тэр үеэс хойш амьдрал ямар байв? Тэр нь шүү. Хэвэн баг. За, шал. Зург байсан. Харин би бас бодоол. Энэ эмхтэй хүмүүс үүсэх байгаа байх. Тий. Нөгөө нэг юм нүцгэн байсан юм уу? Уггүй нүцгэн байгаа биз. Уггүй. Toyota-гийн одоо энэний нөгөө нэг юм пэйж дээр манай барлуулалтын менежер гэх нэг хоёр эмхтэйгийн зураг байсан шүү дээ. А тэгээд ганх уух аль нь дээр байна гэсэн байсан уу? Ганх уух шээрсэнгүүтээ хөдөө явход энэ дээр. Хоттоо энэ дээр илэрхцээс. А тэр цаадлах нь машин ил хэлж байгаа юм л та. Юу нэг аль нь дээр байсан хөдөө. Тэгээд хотын машин дээр нэг юм хөдөө явсан юм. Гэтэ бид нар нэг хамт лагер явж ирсэн. Тэгэхээр хөдөөнийх нь л дээр юм байна. Өөрийгөө ид шидийг харуулсан манай өмнөөс. За ийм. Тэгтээ надад ингэсэн байхгүй. Кофе ухаа л харчаад энэ охины хаа нарлаа гэд толгонд орчихгүй. А чи лагер авч явсан юм уу? Би биш ээ. Өөрөө авч явсан. Тэгээд дараа нь ингээд гинт цансан өө нөгөө лагер хамт явсан охин биш үү? Гинт тавьсан юм. Аха. За ийм. Ийм зүрхийг шатлуулсан охин шүү дээ. Ийм гурван төрлийн ахлагч нэвтрүүлэгтээ эхэлж байна. Тэгээд гурлаа бол шал өөр төрлийн хүмүүс байгаа тий бид гур бол тэгээ хамгийн зөөл нь биш үгээд баг. Тэгээ Urban Talk тустай гарсан. Тийм ч учраас бас ямар нэг байдлаар ивент гэж спонсор бас хэрэгтэй гэдэг найзууд минь ойлгож байгаа бах тий. Тэгээ энэ удаа спонсор орж ирээгүй байна. Одоо мөнхийн байдаг спонсор маань болохоор нэг Zebra Kirin Ichiban гэдэг. Ichiban орж ирээгүй байна. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэгтээ бас маа таван богдын Toyota хамтран ажиллаж байгаа гэдэг таах энэ бас юм дүрмд хэлье. Тийә. Алгадчихсан тай. За юугаар бартерсан юм даа? Бартер баг. Урлагийн хүн бид чинь бартераар л амьдарч шүү дээ. 200 юу? Тэгч арай болоогүй байна. А тэгээд Urban Talk нэвтрүүлэг тодорхой хэмжээний сэдвтэй эхэлдэг болж байгаа. Залуучууд бас Улаанбаатарчууд, нийслэлчүүд бүгдээрээ үзэж байгаа учраас Urban Talk гэдэг нэр яагаад байдг вэ гэхээр бас зорилттой нийслэлийн нэвтрүүлэгчтэй энэ бас шинэ залуучуудын нэвтрүүлэг. Тэгэхээр ямар нэг байдлаар бас нийслэлийн хандлаар ярьга эхлэе гэж бооч. Та нарын хувьд хамгийн түрүүнд бүгдрээ хариулт явахад Улаанбаатар хотод хамгийн түрүүнд хөгжиж байгаа дээр харагдж байгаа хамгийн их мэдрэгдэж байгаа гой зүйл юу вэ? Бидний хатрав их нэг. Бид тохон батдээ. Юу вэ? Хүмүүсийн амьдрал хандлал юм шиг санагдсан. Саяны тэр нөө зураг ярьсан шүү дээ. Тэрэн дээр бол 3-4 жилийн өмнөөс юм бол аим өөр их хэсэн баха миний бодлоор одоо л одоо бүр нэг юм аим муухай байх хэсэн гөрм бас хар мас их байх хэсэн. Одоо бол яг тийг зурган дээр анзаархад амар олон хүмүүс ажилтан амжилт хүсэж байгаа зүгээр л амар гоё байна гэдэг юм хэлж байгаа яг мэдээч тэр тоглоом бол байна. Гэхдээ аягүй гоё хүнхэн үлээд авцсан нь надад таалагдсан. Тэгэхээр сошиал орчинд ч тэр ер нь нэгэн тойрондоо ч тэр бүгдээрээ аягүй юм хүний хавьд Хүн ажиг гоё байна. Хүмүүс сойлжод шүү дээ. За. Хар мас байхгүй болчих юм гэсэн. Ер нь нэлен гаг болж байгаа гэж харсан шүү дээ. Тэ. Манай нэвтрүүлэгт байт юм даа гэсэн. Тогсын тогсон. За. За гэрлэг үү? Үгүй манайх ч угаасаа л бас айгу давгүй шүү дээ. Би ягаад ч юм нөгөө герман эдэрт байхаар чи ингээд бүх юм нь амар ингээд бүх юм нь амар лайтай ингээд нэг за нэг бүхэл юм ингээл захиагаар харилцаж марилцаал эсвэл ямар нэг юм захиалахаар ингээл 3 сарын дараа мараа ч юм уу те ажлын өдрүүдээр заавал ингэн мингэн Монголд бол асуудал шийдэхэд аюу амархан бараг 22 цагийн үед те уцаар яриал шууд тэхүү инхүү эсвэл ингээд хоол уун захиалах барих те эсвэл одоо юу гэдээ ямар нэг интернет тавиулахд ч юм уу шууд амар хурдан тэр надаа аюу хөгжиж байгаа гэдгийг нэлээд мэддэгдэж тэр тал дээр тэрнээс ингээд
Мэдхгүй би яг германд тэр зовлонг амар амссан гэх юм уу? Ингээл бүх юм нь амар удаашралтай. Заавал нэг ингээд адаглал ямар нэг юм ингээд болиули барь өмнө нь хугацаанаас өмнө ч юм уу те болиули барь гэдэг юм бол аль нэг компани танил тал байж л таараа гэж. Тэгээд шууд тэргүүрээ яриалаа л те болиулах ч байд юм уу. Тийм тийм бас ингээд их орон гэдэг чинь бас тэр талараа сайхан юм л та. Тийм те. Тий. Тэр тал дээр л тэгж бодчих. Японд хэдэн жил байлаа? Японд би нэг удаагүй 2 жил бас. Тэгээ 10 жилдээ болохоор нэг сурах цайлцагаар явсан. Аа. Цаг барилттай үед одоо залуучууд ямар сайн? Ер нь бол яг Монголд ирээд цаг барилттай явдаг юм бол жоохон ингээд юу? Уус нуу чи ингээд. Бутад Монгол руу уусаад яг хоцорч мартардаг байлаа. Тэгээ цаг барилт энэ дээр яривал хамгийн цаг барилт гон чи штэ. Тий штэ. Тэгсэн амир цаг барилтын тал болоо. Би нэр энийг нэр болох юмсан ээ. Хатад дэсэн чи манай гэрлийн энэ хоёр бол амар сайн мэдчихэж байгаа. Тийм шүү дээ. Мэдээ заа яста мэдээ хөдөлдөг хүн гэхэд бас арай дэг юм шүү. Би гэхдээ мэдээ хөдөлгөх байл одоо 2-3 жил болж шүү. Зэбра ярьчих шүү. Билэг ирж ийм шүү. Яг амжиг үл амждаг байхгүй юу? Нэг юм сони юм байгаад байна надад нэг юм төрөлхийн сууц юм. Гэтэ ч өөр хүн хүлэг туртай юу? Би ер нь бүх зүйл дээр амар тайв шүү. Тийм үү? Энийгэл явж байгаа тийм. Энийгэл явж байна. Тийм тийм. Би ч яг нэг миний ууралтын хүмүүс бид нэгтээ удажж уралт. Би ингээ ботхоор би өөрөө амар нойр бахтаа байхгүй уулна. Өглөө хамгийн их тусна. Тэг ингээл нэг олон юм сатаардаг гэх юм. Нэг юм барьж аваал хийгээл, ахаал нэг юм барьж аваал хийгээл өө цаг болох чи. За гарья гарья. Нэг тиймэргүй юм байна. Энэ хоёр бол намайг сайн мэдж байгаа. Энэ гэрлээ надтай хамт ажиллаж байгаа. Энэ бол манай найз учраас сайн мэдчихэж байгаа шүү дээ, тий. Би өөрөө нилээ хоцорж байгаа шүү дээ. За цаашаа одоо ирсэн байгаа даа гэж бодоход намайг хоцроод оч нилээ хоцроод очихад л дахиад 30 минутын дараа ирж байгаа. Гэтэ энэ буруу шүү, цаг барих хэрэгтэй. Энэ бас бүдүүлэг асуудал байхгүй тий. Энд чинь бидний үеийнхээ одоо гайгүй болсон. За бид ч одоо өгөхшрөд нэг генерашн ингэдэг байхгүй болж шүү дээ. Одоо дараа үе чинь болохоор амин гайгүй байгаа байхгүй. Яг ингэ харахаар. Ер нь ингэдэг одоо ингэ өөрчлөгдөж байгаа юм юу гайгүй хөгж байгаа юм гэдэг юм бол надад энэ та дүүнэрийн үеийнхнийг харахаар амар өөр гохгүй. Тэдний насан дээр би ямар бидний үе ямар байсан. Тэ өөрө хиттэй болоод чиний дүүнэр хиттэй болоод байгаа юм байна. Би ч гооч гарчлаа шүү дээ. 30 ч одоо хэрэг хөгшин бай та нарын хувьд. Сайхан л бас шүү дээ. 30 гарстай. Одоо тэгэл 20-той үед тэгэл 23-той үед дүүнэр ингээл харахаар шал өөр. Өөрө ингээд нэг 20-идтэй 22-3-тай хта ингээл 30 гарцсан үнийг харахаар амар хөгшин санагддаг ус нэ. Тэ өөрөө яг энэ насан дээр ирэхээр бид нар чинь октод банд нь штэ. Бид нар чинь залуу хүмүүс нэг тийм мэдрэмж авдаг те. Тэгэл нэг манай үеийн октод чинь бас үеийнхээ бандтай үерх бас ховор ялла штэ. Яг хөөх октод бол ер нь үеийнхээ залуутай үерхгүй. Дээшээ ах нар те. Төнгөд бас юм нэг өвгөнтэй явдаг. Тэр нь 30-тай л залуу байхгүй яг үүнд. Төнгөд би яг одоо өөрөөгөө тэр нь басан дээр авч үгүй одоо өвгөн суугаад байгаа байхгүй. Одоо тэг үеийнх нь амар балер тэгж ярьж байгаа шүү дээ. Наа чи хөшин бодлоо шүү дээ яддаг шүү дээ. Тэг амар юу? Тэр нь алд шатсан. Ингээл 20-идтэй байдаг хэрэгтэй ингээл шоудж маудаал ингээл энэ тийм орно шүү дээ. Төнгөд нь 30-тэй их чахнаар ингээл сууж шүү дээ. Тэгвэл би ингээл хараад хөшин байж мэж гэж боддог байсан байхгүй. Тэгвэл одоо яг надруу яг тийм харцаар залуучууд харангууд би уучлаарай. Уучлаарай ингээд хөшрөөг 18 настай юм. А за за. Тэгэнгүүт одоо яг нэг юм хуваагдсан юм асууя. Эрэгтэй болон эмэгтэй хүний яг юм яг чацуу байлаа л да тий. 30-та эмэгтэй, 30-та эрэгтэй. Яг ингэ явангууд эмэгтэйчүүд нь илүү хөшөө харагддаг тий. Гүү штэ. Гүү. Хүнээсээ жалтгаал шүү. Хүнээсээ жалтгаал. Дөрөв эмэгтэй суулгачаад. Гүү албаар би албаар ирдэг шүү. Чи энд эрэгтэй хүн байсан бол өөр штэ. Хоёулаа тий хүний тоогоор шалгаж байгаа байхгүй яг. Дөрөв хоёр хараач тий. Зүгээр би зүгээр хаяа тэгж боддог байхгүй. За ингэ яг ингээ хойлонг ин арчлахгүй яг ингээл байгалийн угаар явъя л та тий. А тэгэх юм бол эрэгтэй нарай залуугаар үлдэхүү. Яг эмэгтэй хүн хүүхд төрүүлдэг болохоор нөх хүүхд төрүүлсэн хүмүүс юм бас жоохон арчилгаа шаарддаг шүү дээ. Тэгэхээр жоохон уртар. Тий тий. Хүнээсээ л болно л тоо. Тий хүнээсээ л болно. Гэтэ тэгээд ер нь бол одоо миний үеийн залуучууд шүү дээ. Манай одоо наттай ч цо нэр үнэхээр ах нар харагдчих би ингээ хараад ээж ямар муухай ах вэ гэж хардаг шүү дээ. Ямар муухай ах вэ чи гэж хардаг шүү. Би юм хоёо ах байха чи ясан муухай ах вэ. Энийг ярихаар манай анги охтод ууралч байгаа хэл та. Тий, дэмий.
Манай 10 төгссөний 10 жил яваа сайхан болсон. Тэгээд манай анги хуулцахгүй 10 жилийнхаа. Тэгсэн чинь ингээд юу н бодол санаа цэгцэрлсэн юм ч гэсэн юу н ингээд заа харахаар банд нар бид нар байгаа шүү дээ тий. Бид нар ингээд хоорондоо ярингууд нөгөө нэг марцгандаг нөгөө тэнэг юм ярьдаг яг хэвэр байгаа байхгүй. Тэгээ ингээд нөгөө нэг сонирхол мандрсан яа өөрчлөгдөөгүй тэгсэн бидтэй ха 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 гэ инээгэл тэн нөгөө ангийнхаа охтодыг дүнгүүд нөгөө манай анги охтож айл хэдэм юм ихчлэр шиг болцсон. Бидрээс шал өөр юм яриа. Бидний ярьж байгаа юм баг ойлгож болох ууралж муурлаад байгаа байхгүй. Дүнгүүд нэг юм нэг ялгаа бас харагдаад байгаа юм шиг надад зүгээр санагдсан. Гэхдээ энэ юу л ахал та? Одоо жишээ нь эрэгтэй эмэгтэй одоо ийм ихнэр хүүхэдтэй болсон эрэгтэй нэг өөр ганц би явж байгаа эрэгтэй нэг өөр мөн адил яг эмэгтэй дээр ээж болсон эмэгтэй нэг өөр ээж биш ганц би явж байгаа эмэгтэй бас нэг өөр адилхан настай мөртлөө одоо адилхан хоёулаа 30-тай мөртлөө 30 настай нөхөр хүүхэдгүй эмэгтэй хүн юм сэлүүхэн байдаг тэрэнтэй мөн адил эрэгтэй хүн ч гэсэн юм сэлүүхэн байдаг нөө ихнэр хүүхэд гэдэг юмтай болцсон нөхөр хүүхэд гэдэг юмтай болцсон үн чинь юм бодол нь өөрчлөгдөөд хариуцлага гэдэг юм өөр төр нэрэд тийм өөр тэгээд ер нь жоохон тийм одоо юу тийм би тэр ялгааг бол яг энэ юм аа л яваад а энэ нэр нөхөр хүүхэд бол ийм юм ярьж инда 10 жилийн өмнө ч бүр ингэ хүмүүс бас бэж лээ тийм сингэлдээ бүр ингээд яа манай найзууд би мэдэн шүү дээ одоо надтай айлын 30-тай ингээл айгүй сингэл насаараа сингэл явсан залуучууд байгаа охинтой үерхтгэн үерхээр удахгүй тэрнээ стресстэй л бүр ёо сте айгүй хэцүү байна чи гайг болцох тий айгүй хэцүү ингээл тэгэл ингээл ер нь уддгүй байхгүй тий ингээд нөгөө нэг юм гэртээ ингэж байхс одоо залхт юм уу яа тиймэрс ойлгодог шүү дээ тэгээ нөгөө нэг насаараа ажиллаа яг ганцаар явцсан ажиллаа хийх нь зүгээр ажиллаа л хий тий би бол яг тийм шүү дээ би амар хүнтэй байж чаддгүй шүү хамт найз нөхдөд байхад амар дуртай олонтой байх амар хүсэлтэй а яг ингээд одоо нэг эрэгтэй хүнтэй ингээ хойлохна бай өстөө толгой арзагаад би тийм болооч ганц би явж байгаа. Тэгээ би ер нь юу яадаг хүмүүс тэлдэг. Хүнтэй бай, хинтэй чамаагүй ингээ бай тий ингээ хамт бай, сур. Тэгэхгүй бол ингээ би өөрийгөө төсөөлж чи би нэг 50 гарцсан бүдүү амар ааш муутай зөв имээ болоо. Орчны бүдэн цаасан залах хөгтөс мүү яг юм уу гэдэг. Би юм болно хадаг. Айоо хаяа. Гур ямар шалтгаангүй те хараа. Үгүй хөөхөн гоё эмхтэй байл. Муу гэдэг. Тэгээ атарны дүүнэр манай. Нэг юм атарны харч марцтай. Нэг тий очор бочор. Алин би юмас ухад чааш хийж чотоо гэдэг. Би настай хүн гэдэг. Тэгээ талхтай нэг юм нэг тэнэг юм балтай өмстэй бөөх бирэт болгох. Нэг юм дүүд ихсэн. Айгуул л жоохон солиотой болохоор цэнхэр бэхэр тайван гэжтэй. Тэгээ магадгүй би тэгж яа бай тийм л юмгүй болтгүй шүүд. Гэтэ магадгүй юмыг өгсөж болохгүй. Ер нь бол нэг тийм болж өстой магадгүй. Тийм болохоор залуучууд аа аль болох олон хүмүүстэй. Тэгээ үргэлж жоохон юм коннекттэй байвал зүгээр аха. Тэрнээс шууд ингээд тий ганцаараа удаа байвал юм уу. Залуу насанд миний бодолч ус үзэх юм уу үзчихсэн зүгээр шүүдтэй. Нэг буруу юм биш аахгүй тэр. Дараа нь тийг бас гай болд юм билээ. За яаж гай болж? Тэгэлс гай болдго л юм байл. Тэгэл ойлгочихжээ штеп. Үзэх юм аа үзэж ийн гэж бодоод үзээ яваадсэн чи буруу ташаас. Мохчоо чи нэг цөөх үлээ. Бас ингээд Facebook дээр явангууд ингээд янз бүрийн нөгөө нэг юм постнууд яадаг штеп. Эм орцсон ч юм уу ингээд тэнгууд үерхлийн талаар үерхж байгаа нэг юм зовлон үзсэн юм шиг пост хийж байгаа ч хүмүүс байдаг штеп. Тэг би нэг юм харсан аахгүй. Тэгсэн чи хортой битүү үерхэчээ гинэ. Хортой үерхэл гинэ. Гэсэн чи яаж ийн гэсэн чи нёгийгэ бариал гэр орноос нь гарахгүй ингээл найз нөхдөд уулзахт нь байн ба асуугаал тэ тэгэл ерөөсө ертөнцид төр ерөөсө чиний хувь би ганцхан гэж байгаа юм шиг юм хүсэл төрүүлж амьдрахыг хүсдэг тэгэл бараг чи толгойд тим эрэхтэн хүн бодож эсвэл чи тим эмхтэн хүн бодож байна чи юу хараад байгаа чи серч дээр эмхтэн хүн ингээ хайцсан бай гэдэг ч юм уу ингээч хортой үерхэл энэ ерөөсө зүү юмд хүрсэн тохиол бараг байхгүй эсвэл аль нэгний юм нэг юм ханшиг болж ажил юм болж байна ингээд үерхэ болооч яа гэдэг. Эн дээр төнгөө доор нь тэр комментуудыг харж хахад амар их юм зөрчилдсэн байл л да. Хоёр тал болвол юу гэсэн үг юм? Үнэнч байх хэрэгтэй ш нэгэндээ нөгөөд нь нөгөө тал нь улангууд тийм эрхчлөөг нөх хэрэгтэй тий байх ёстой юм тийм гэж ингэж ярьдаг байхгүй. Нөгөө нь бол хавцлал нь битээ тийм баймаа гэж тийм хоёр талаас. Ер нь дэл юм бүхэн хоёр талт ш. Ер нь бол юм бүхэн л хоёр талтай. Чиний зүг гэж бодож байгаа юм нөгөө хүнд буруу яж магадгүй байхгүй. Гэхдээ энэ токсик байх амар хэцүү л дээ. Ялангуяа үнэрхэлтэй. Токсик байх амар хэцүү шүү дээ. Ер
би амар тийм спейст эргчлүүлэтэй байх хүсдэг юм хэвчтэй байхгүй. Миний юм орон зайд хүн орчих би дургуу. Тимч болоод хэрвээ миний ирээдүйн найз залуу ч юм уу нөхөр гарч ирвэл би амар эргчлүүлэтэй тайм хандна. Ер нь бол жоохон надаас хол байвал зүгээр хажууд байгаад байвал хэрэлтээд алцаад байна хаа би ингээд ямар нэг юм ингээд дургуур гэж жоохон нэг иймэрхүү зайнаас тэгвэл айтайхан байх гэж би бодсон. Бас юм байдیں۔ Маа нэг зарим найз ингээд одоо нөө бацуулна гэдэг штэ ингээд найз охин охиныхоо бүх үгэнд ордог ингээд гарахгүй гарахгүй ингээд тэгэл ингээд асуунгут тэгдэг зөө. Зүгээр штэ мана найз их намайг ингэж явах зүгээр ингэхгүй бол би өөрөө болдгоо гарахгүй гэдэг. Тиймэрхүү хүмүүс бас байдаг штэ тий. Тэнгүүд бас тийм ч юм уу. Уу яг ингээд мань ингүүлж байгаа надад амар жаргалтай байна өдр гэд. Бас тиймэрхүү хүмүүс бас байдаг. Тэг чи яах нүг шууд ээжээ өрөөс эхнэрийн өвлөл орж байгаа байхгүй юм бол тий. Чи яасан? Оо би. Яа тэгэхээр нэг одоо ингээд яг ингээд аав ээж ин ч юм уу яг цэцэрлэгт оруулаад цэцэрлэгийн хажуудлын 10 жилд оруулаад 10 жилээс нь гарын готнос өөртөө мэдээл нэг одоо сургуульд оролцдог тий их сургуульд оролцдог. Тэгээд тэндээсээ эдгүүр курсээс ч үүний нэг их нэртэй болоо сургуулаа төгсөхдөө гурлаа болоо төгсдөг тий тэгэнгүүт нэг ажилд орол. Тэгээ яг тиймэрхүү манаас бас байдаг л та. Тиймэрхүү гарч тэгэл яг л тийг юм байна шүү дээ. Тэгээ дундуур нь ерөөсөө яг одоо нэг нэг одоо ойл өдрөө хэлсэн шүү дээ. Үүсэх юм уу үүс ингээд олон хүнтэй уулз connection сайтай бай. Тэгэнгүүт ч тэгэл яг ямар ч нэг тийм гоё шаасан онжил өгч хэрэгсүү байхгүй. Бат гэл өндөрл төр ирсэн. Тэгэхгүй. Надаа бол тийш санагдсан шүү. Зөв 10 жилийн төгсөнгүүт шууд гадагшаал явуулчих хэрэгтэй юм шүү. Тэгээд зүгээр яг ямар мэрэгчлээ сонгохоо чи өөрөө бод гэд энд нэг жил байлгаж байгаа ч юм уу. Тий шүүд 10 жилийнс нэг сургуульд оруулчаар бас. Айгу онцгүй. Яг нөгөөх нь юунд дуртайгаач мэдгүй байж байгаад нэг мэрэгч сонгочдаг тий чи би бол яг тэгсэн шүү дээ. Эргэцүүч их шиг. Одоо хуя дахсахаар одоо цагдаа магад дээр хчил мэрэгчл гэл тэнгүүт хэлэхээс ичээд өөрөө тий зөвшөөрөл өгөөр очичээд хэцүү гэхээр тэгээ бадсанда гадаа тарилцаа. Баттаага юм чи. Чи өөрөө тий хэрэгцүүч хуулж мэрэгчлээ юм гэж өгөө гэл тий. Тэгэхээр шууд ичиж байгаа юм чи. Тэгэхээр зүгээр яг 10 жилийн төгсгөөр нэг жоохон байлгаж байгаа жил мэл ч юм уу тий. Юунд дуртайгаа мэдчихээ тэгээд мэрэгч. Би гэрлээтэй санал нэг үз. 10 жилээ төгсөөд ер нь л оюутан болох нь зөв. А гэхдээ ээж аваасаа хол. Одоо жишээ нэг хотод ингээл одоо чи битэр хүүхдтэй хоёул ингээл нүүс төгчлөө гэхэд ингээл хажууд байн ирээл гэртээ. Тэгэхэр ч буруу байхгүй. Хүүхд амьдрал жоохон юм юу байхын тулд аль нэг бүр бали дарханлуу ч юм уу те дархан тийсмис байгаа штэ тэр тийшээ мишээ. Гэрээс нь холдуулах хамгийн зөв бах. Тэгвэл хүүхд жоохон өөрөө тийм юу болно. Нөгөө нэг амьдралаа авч явах чадвартай тий ер нь нэг тийм биед авах чадвартай болох юм аа. Санал нэг байна. Ер нь бол яг хажуудаа оюутан байлгана гэвэл жоохон би бол төгсөөл гэрээсээ явсан. Тэгэд ээжийнхээ хажууд оюутан байсан бол шал өөр л хүн байх байсан бах л та. Ер нь бол нэг тийм байдаг шүү дээ. Яг нөгөө эгийн яриад байгаа зүг шүү дээ. Яг ингээл сургуулаасаа оюутан ингээ явцсан хүүхдүүд нэг харвас л нэг иш даа тийм л хүн ер нь тийм байдаг шүү дээ. Чиний талаар юу гэж бодож байна? Би ч гэсэн өөрөө тэгэл аавч өрч нь оноо санхууч юм уу юм ч асуу ингээд харна. Би нөгөө санхууд дээшээ өгчөөд санхуудаа гарахдаа аавч өрч хэлэхгүйгээр хүмүүс явахайланд бүртгүүлээд тэгээ нөгөө санхуудаа ороогүй. Тэгснээр дараа жилийн шууд сургуультай баг явахгүй гэснээр дараа жилийн шууд Япон явлаа гэдэг. Ер нь ингээд огцом шийдвэр гаргаад тэгэл яг л аавч өрсний хориогуд дээр явуулаад тэгэл Японд очивол ер нь амар их сурч шууд ганцаараа 19 очивол тэгэл 2 жил жоохон зовоол тэрэн дэхтэй амар гоё өөрөө нөгөө бага газраа дуртай мөртлөө зовж байгаа нь амар гоё тэгээл ирсэн чинь бас ирээд бас амар зовсон тэгээл хотод зовоол гэж хизэж ярах юм байгаад тэгээд ирчээд нөгөө нэг буцаад нөгөө аавэж ортой амьдрсан чинь амар хэцүү стресстэй тэгээд тэрнээсээ нөгөө амар стресстэй тэгснээ нэг Японы багш тэгээд нөгөө бизнесийн мэрэгчлээ явахгүй тэгээл нөгөө багшилж үзсэн чинь амар төсөөлтнөөс өөр тэгснээ маркетингийн чиглэлээр бас нэг компанид ажилласнаа оройн тэгэл нэг гэрте арайл нэг юм сонио амьдралын хэм маягтай тэгснээ яг тэр нэг токсик үерхэл гэдэг юмтай ч бас уучраад хоригуу дайр гараад хоёр жил мэл тэгээ нэг амар навшин байжгаа тэгээд өмнө жилээс олья бидэд тэгээ нэг амар олоолаа тэгэл амар олон найзтай гинт болоол тэгээл үерхэд бол аа хүн ер нь ингээд амар гоё зур найзуудынхаа хүрээлэлээс юм уу гоё байж болт юм байна гэж та. Тэгээ 3 сарын өмнө гэрээсээ тогтоогаад.
Ер нь одоо токсик харилцаагүй саяа да. Токсик харилцаа чинь илүү юм байсан. Тэгэл одоо амар гоё. Сайхан л шүү дээ. Тийм ингээл. Ичиба нугас ууд. Ин гоё газар. За бас хамтарч байгаа газрын талаар ярьсан зүгээр сэтд байх хэрэгтэй. Тэгээд Toyota өнөөдөр маань нэвтрүүлэгтээ хамтарч ажиллаж байгаа. Тэгээд тэр дундаа Toyota Land Cruiser гэдэг машин бол Монгол бүр талх шиг зарагддаг жилж болох уу? Энд бүр нэг 200-ыг бартер хийчихээ. Бүр яг хийчихсэн. Бидээ яах вэ? Мөнгө машин авах юм а ярих хэрэгтэй шүү дээ. Ер нь ингээд сард хичнээн шинэ Land Cruiser юунаас гарсан. Ер нь бол одоо яг энэ Монголын зах зээл нэг нийтдээ 100,000 ширхэг 200 байгаа. А за. Тий. Тэрний 70,000 орчмын бол том бүгд дангаар барьласан гэдэг. Ер нь бол 2013 оноос хойш яг энэ 1200 орчим орж ирж байгаа. За хамгийн амар сард өндөр барлалтайсэн сар гэх юм бол өнгөрсөн оны 6 дахь сар гэж. А. Тий. 300 ширхэг шин зарагдсан. Тий. Нэг сард уу? Нэг сард 300. Цааш нь 200 аа. Яг бол нэг одоо ингэ цэцэлүүд таарч байна. Яг нэг яг нэг байн дээрээ болох юм бол манах ч нэсна том газар нутгтай тий. Тэгэн гута дээрээс нь бидний чинь зам бас тийм амар сайн байгаагүй шүү дээ. Сүүлийн үед нэлээд сайн болж байгаа. Тэгээ тийм гут чинь хөдөө ямар замтай яаж авдаг хэлээ тэ урт хугацаанд. Тийм гут чинь яалч хөдөлгөөд байгаа гэдэг юм байна. Яг бол хөдөө орон нутгийн харилцагч нар бол нэрээ үндэл талхиулж байгаа. Тэгээ бас нэг амар бэлэнгээр авж байгаа юм бол байхгүй. Хувийн ингээ анзаараад үзэх юм бол манайх ч одоо хаан банктай хамгийн бага хүүгээр одоо тэг 1.2 гэсэн хүүгээр одоо лизинг өгдөг байхгүй. Хуваараа бизнес хийж байгаа бас ингээл ажиллаа амжуулж байгаа хүмүүс бол айгүй боломжтой. Тэг материал юмнуудаа бүрдүүлээд өчгөр чин дороо гар чин. Тэгэл ерөөсөө урьдчилгаа нэг 200 сая төгрөний машин дээр 10 сая төгрөг одоо лизиндэл машин аа өрөн болгож байгаа гэсэн үг. Тэгэл одоо нөгөө бизнесийнхаа үр шимээ хүртэл буцаагаал одоо нөгөө төлөлтөг ч юм уу тэг. Тэр машин арчсан бас хотлон ажил амжуулж байгаа байхгүй. Ингээ 200 авж байгаа хүмүүсийг харахаар насны хувьд ихэвчлэн хэд байх вэ? Дунд чин. Чиний үеихээ, чиний үеихээ. Миний үеихээ 200 авах болоогүй. Тэрийн үеихэн болцсон шүү. А за за за. Яг ой текс. Яг юм надаа араас нь л дахиад нэг бартер мартер ярьлаа. Тэгээд ингээл 40-50 ян зүрээ. Тий. Одоо тэгээд залууч чаа мундаг болчихжээ. Ингээл ажил хийгээлж ахчаа. Фитнес дүү мөн хөвгтөч өөрөлдөл ингээл өөртөө ингээл ян зэн зэн хийцээ амар шууд ингээл авчаа юмч бахархчаа юмч. Аа. Штэр нөгөө нэг та хоёрын зураг гарсан штэ. Тэрнээс үүш танаа тэр залууч дөл ирсэн үү? Төв бас ишсэн шүү дээ. Ярд юм биш шүү дээ. Шууд орж ирсэн ингээ уур цоож байгаа. Тэ авсан уу? 200 үзье. Яг хоёр бас нэг ганц нэг нь бас зэрэгтэй явж байгаа гэсэн. 300 гэдэг чи их вэ шүү. Тэгээ харсан. 200 болон 5 бол хамгийн их ундаг улсын тоонд бол Австрал үт юм лээ. Тэгээд яг харахад бол ийм хөдөө хэр тал ихтэй уусууд айгүй их авдаг. Америк байгаа. Монгол ус ордын блэ, Орс ордог. Тэгээ Япон бол өөрөө байдаг юм биш үү? Өндөр борлуулалтын дээр 200 бол байхгүй. Япон ч ер нь л яг нэг машин багтдаг шүү дээ. Тийм. Ер нь гадагш нь баруун л их гаргадаг. Тэгээ өөрөстэй бол би ч нэг Японд нэг очиж үзчихсэн. Тэнгүүд удамжаар бол тийм ийм офроуд машин бол харахгүй юм биш. Хүмүүс ер нь нэг машин унаа нь л хэр жоохон цааргалаад байдаг. Яг дээл тэр чинь нөө амар их бичиг баримт баримт хөөцөлт нь тэгээл но зам нь амар ядрагатай заавал газрын зургаар явдаг болохоор зүгээр метрондоо суугаад явцсан хамаагүй амар. Тийм байлээ. Ер нь дандаа жижиг машин байдаг. Гэхдээ бас Монгол шиг арайч ийм их пүрүүс бас байдаг юм билээ. Монголд амар их машин байдаг те амар сонио. Яаж ийм их машин байдаг вэ? Би нөгөө дандаа алхахдаг болохоор мэддэг байхгүй. Гайхаад дээ ягаад ийм их машин байдсан бол гэл. Тийм тийм тийм. Ер нь Азийн Монголоос бусад Азийн орнууд тэр нөгөө нэг хөгжлөөс л болдог байх л та. Том машин бол ер нь харагддаггүй шүү дээ. Та нар мэднэ. Орост бол том машин бол зөндөө аваа сте. Москва сте. Зөндөө сте, битүү сте. Тий. Ер нь жоохон сонирхол ойрлцоо ус. Сонирхол ойрлцоо. Тэгэхдээ ер нь Оросд сүүлийн үед бүр юу Бенц, BMW хоёр л бүр алж
Арслал залуучууд бенд бэмбигээр л нэг үзэж юм. Тэгээд ер нь бол орсч бас том газар нутгаштай. Тэг мэдээж ланд бол байнга ер нь л бол 200 биш юм аа гэхэд 80 бол нэг 5 айлын нэгт бол байгаа шүү. 5 тал бас байна. Тий, 5 тал бол 100 байгаа. Тэг орсууд чи ер нь машинд амар гантаа ханддаг. Ер нь юм болгонд амар гантаа ханддаг. Одоо бид нар шууд үнэгээ ингээл гараад саад штт те өглөө. Төнгөд орсууд чи үнэгээ бүр ингээд гамнаа хамдаг заяа. Нилээд нэрээр нь дуудаад 30 минут цаасны дараа өвс өгөөл гэж бууцдаг. Би бүр Монгол дэгсэн бол үнэхээр үгүй. Орсууд гайгүй юм тий. Ана юм бол алдсан шүү дээ. Тэр дээр алдсан л та. Аа юу дараач хүн нэг хөвгөлж байгаа юм даа. Орсод ер нь бүх юмдаа машин тэрэгтэй бол амар гамтаа. Би ер нь нэг юмдаа айгуу гамтаа. Хим маяг ялангуяа ингээ охтуудын нахаад би ингээ урд нас оюутан байсан л та. Төнгөт орс охтууд болон монгол охтуудын хим маяг яриа тэр бодол санаа ер нь их юм айгуу төстэй санагдсан. Тэ орс охтууд эсвэл миний байсан хот тийм байсан бүгд юм мэддэг. Украин охтууд бас тийм. Гэхдээ Украин орс охтууд би нэг үүсэхгүй. Тэш дургу. Тийм би нэг үүсэхгүй. Яагаад? Нөө нэг ингэж ярьдаг байхгүй юу? Хамгийн царайлаг эмхтэй хүн орс украин хоёр охтууд гэж ярьдаг байхгүй юу? Одоо хөөхнөөр дэлхийд украин орс хоёр охин л байдаг. Тэнгүүд нөгөө охтууд чинь нэг эмхтэй хүний нэг юм мяв зам байгаа шүү дээ. Тэрнгээрээ ингээ би биндээ жоохон дургу. Тийм украин охин гэхээрээ одоо нэг ихснэ монголоор ярил бурайд монгол хоёр л болчиход байгаа юм. Тэнгүүд нөө монголчууд ч бурайд та нэг ингээд одоо яг тийм л стори тийм болохоор болчиход байна тийм. Зөвхөн охтууд дээр чинь нийтэрээ тийм. Би тэнд очиод бас орс найзуудтай байсан. А хажуугаар нь тэнгүүд бас украинчуудтай нийлдэг байсан байхгүй юм пим яваа. Тэнгүүд нэг өдөр украинчуудтай шоуд ч орсууд харагдаад тэнгүүд нөө орсууд нь ууралч чи наад нэг тэнэг юм уутай юу гоё гэдэг юм. Украинууд бол мэдрэл муутай хүмүүс хол байнаад бол бас. Тэнгүүд украинууднаас орсыг бас яг тийм наад тэнийг юм уутайга юу гоё гэдэг. Ер нь бол тийм. Ер нь нэг тийм одоо нэг украинч нь бол яг ингээд нин нүгөө яривал орсын нэг жижигхэн л одоо хамт л байсан шүү дээ. Нэг одоо бид нэр бол улс одоо тийм улс одоо бурайд казах ч юм уу тийм нэг тийм байж байгаа. Тийм ингээд салцсан хоёр улс шүү дээ. Тэнгүүд орсуудын украинд дургу байдаг шалтгаан нь бол Орс айгүй их юм хийсэн баггүй Украиний төлөө айгүй их юм хийсэн. Одоо хүртэл Украинд чи 700 миллион тэрбум долларын өр мөртэй Орсод газ маз нөхсөн тий. Тэгээ ингээд айгүй Орс Украиний төлөө их юм хийсэн чи Украин үдээсэн салавч гаргацсан. Тэгээд ер нь бол хүмүүсүүд нь ингээд тий гомдоод тий та нар юм хачин гэ тэнгууд Украинууд үгүй та нар бид нэрийг ингээд хөвчих төвшгөнгүүд ингээд юу тавьдаг тий хорих бид нар тавьдаг. Тэгэл нэг нуу улс төрийн бодлоос олоод ч гэсэн хүмүүс би бинд айгүй дургуулчихсан шүү дээ тий. Тийм юм айгүйх байдаг гэх юм уу? Тийм. Орс охт. Тэгээ оюутан байх чинь ингээл үгүй яах тэгэл ганц бие юм чи янз бүрийн охтуудтай уулзах юм байна шүү. Тэгээ нэг орс охинтой уулздаг. Хэд юм байд орж байгаа юм шиг их сонир байдаг ус. Ингээл нэг юм өмсөөл ирнэ шүү. Зөнгөт өө над пүүц чин ханас авсаа. Хэдэн дөгөр гэх үү? На гар утс чи ханах юм хэ. Хэдэн дөгөр гэх үү? Би үгүй гайхаас үлдээ. Аа энэ мэдхгүй ээ гэж. Нэг тийм тэнгүүд нь 2-3 орс охтууд нэг тийм байсан. Тэгээ дандаа брэнд ярина. Тэгээл iPhone ярина. Apple-ийн product ярина. Тэгэл нөгөө нэг брэндүүд ярина. Ийм ах үзэн, тийм ах үзэн. Эсвэл тэр залуу ийм өмссөн байналаа гэдэг. Тиймэрхүү юм бас айгүй орс охтууд ажиглагдсан шүү. Тэр нь айгүй амархан тайлбарлахад. Айгүй амархан зөө. Энийг одоо энэ яг жоохон орс соёл юм аа да. Орс залуучуудын одоо бүр цусанд нь, генд нь одоо мэдхгүй зөө. Ээж нар нь ч юм уу хүүхдүүдэд хүмүүжлэхтэй нэг ийм нэг одоо Монгол залуучуудын туйлын зорилго машинтай болох, байртай болох бол орс залуучуудын туйлын зорилго Георлог ойлгох, георлог ганглах, шүүб авч өгтэй, георлог үнтэй гэсний авч өг гэдэг болохоор охтууд нь өөрсдөө тийм. А хойно бол хоёр орс уулзаад охин нь наад гутал чи юу юм юм гэж л их зүгээр л нэг юм хоорондоо ярьж байгаа нэг хэлбэр юм уу. Тэгэд ингээд Аз залуучууд тэр тусмаа хойно Москвад хятад залуучууд амар баян байдаг. Оо амар. Тэ амар баян байдаг. Төнгөд хятад залуучууд үнэхээр юм газрын битэг шиг дижигэн залуучууд байгаа шүү дээ нэг уцаарсан дөрөв эвгүй эвгүйгаа тэд нартэй Москвад бол бүр нэр үнэхээр амар охтод үржигдэг. Тэгэл хараад пэ гэмээр охтод үржигдэг. Яагаад тэгдэг вэ гэхээр нөгөө хятад залуучууд бүх хэрэгцээг нэг авч өгдөг дээ тэр охин залуучууд бүгднийг нэг өгдөг төнгөд нөгөө охтод чинь тэрийгээ ингээ хэрэглээ сурцсан охтод чинь тэрийгээ авдаг. Тэгэд ер нь одоо Москвад ер нь тренд за одоо жишээ нь эгийн учрал хоёр Москвад очиод Монгол төш хятад гэдэг хэлэлд хүүхд нь шуур шавна. Өө ер нь тийм. Хятадд ч гэсэн тийм болсон. Ер нь ийм орс залуучууд энэ
Орос залуучууд эдэр чинь надаас томоо битэй бас гоё залуучууд байгаа шүү. Төнгөд бүр тийм бүр юу суудсан зэ. Ерөөсөө Аз царайтай залуу. Бүр тийм болцсон байгаа юм чи. Тэгэл юм юм яриад пими уугаал тэгж байгаа л тэгэл үн өнг мөнг асуугаа явчихна. Ер нь нэг тиймэрхүү юм их байдаг шүү. Гэтэ хойно бол Орос залуучуудын ганц авууштай юм нь бол үнэхээр эмхтэй үнд амирх кэр тавьдаг, бэлгэсэлдэгдэг, гоё хилдэг. Тим болооч ш нэг хүүхнүүд нь юу байдаг? Эмэг цэцэг авал манай Монгол өгсөжинд цэцэг авал битүүс тороод ш. Баярлаа. Хидэсэрс мэдгүй ээ. Баярлаа. Oh my god. Бүгээр хангалттай л гүд нэг 10 стор бат 10 стор батаны гэж. Оо хин үсээ. Oh my god. Орос хүү тим юм хийдэггүй ш. Нөө банк ингээл авч идэг. Их тим сонирхолтой юм биш тий. Нэг хүн тоодгүй. Тэгээ маа нэг орш найз хүм Монгол дээрээд хин чүлээ цэцэг нэг ингээл цэцэг өгж явах арал нөгөө охин амар баярлал баярлаад нөгөө тэн нэг ядарсан лил лилээс тэгсэн чи баа тий качаа гэж хамжаасаа энэ яагаад байгаа гэдэг нөгөө ойлгохгүй үгүй харин Монголд ингээд нэг цэцэг бицэг өгдөггүй мө манах чи би аминдал залуучуудаа хамар манах чи юм тал нутаг цэцэг бицэг хурагддаггүй тэгээ цэцэг авахаар ингэж баярлалтай тэгсэн чи ингээд хамгууд гайхаад байгаа юм чи ингээд тэгэл яг юм юу гэх юм да ялгаан айгүй тийм бас баярлалаа тийм орс залуучууд бол ингэж за энийг үздэж байгаа залуучууд байл найз өхнө баярлуулж эхнэрээ баярлуулж тийм тийм цэцэг өгж л та тийм би төрсөн өдрөд цэцэг өгдөг хүмүүсүүдийн хамгийн бүдүүлэг хүмүүс гэж боддог нэрээ Мартин амнаар л цэцэг өгөх одоо байлээ тийм Мартин амнаар цэцэг өгж хүмүүсүүдийн бүдүүлэг болоод эмлэгт ихтэйд нөгөө нэг зүгээр ингэж цэцэг ингэж л эмхтэй эрхтэй үгүй ингэж нэг жижиг сажиг цэцэг бариад ирсэн чи тэр нь амар гой санагдчих замж хурдан идлэрэ мэдгэрээ баахан гүзэлцэг нь авсан байсан мэт тий. Тийм гүзэлцэг нь цэцэг мэтэг. Тэгээ ер нь тийм дөрсөн өдөр Мартин 8-наар цэцэг бэлгэлдэг хүмүүсүүдийг би бүр ингээд үнэхээр үзээд. Дөрсөн өдрөөр яагаад цэцэг өгөөд бүр ингээд ойлгохгүй шүү дээ. Яасан гэж цэцэг өгөөд юу 5 өгөлтөө 200 өгөлтөө дөрсөн өдрөө. Яагаад цэцэг өгөөд аа. Цэцэг чинь нэг юм шүү дээ. Цэцгийн ер нь гол тийм юм нь гинтийн байхтаа л гоё шүү дээ. Одоо жишээ ингээд суудаг эндээс цэцэг ороод ирэл гоё явахгүй. А тэрнээс шиг яг дөрсөн өдрөөр ингээд угаасаа ингээд амар ингээдсэн байж хахад өөдөөс ингээд цэцэг. Тэгэл яг нэг худлаа авдаг тай ямар гоё юм баярлаа. Нэг тийм амар гинтөгчөж авч. Октод ч цэцгийг амар худлаа авдаг. Сайн хараарай зөө. Таар зааж яг цэцэг өгч. Яна баярлаа амар гоё. Үнэрцээ дотор. Баярлаа беби. Дотор нь ингэж пицца юу гээд байгаа юм бэ? Мэдээ би л нэг дүүр шүү дээ ян занцл байгаа л та. Гэтэ ингээд хонхны хоёр төрсөн өдрөөр нь үгүй үгүй. Гэтэ нэг энэ хүм хүний л бодол баг л та. Гэтэ намаа ингэж ярил бас уурлах хүмүүс байгаах. Энэ төрсөн өдөр нь болоод эсвэл хонхны хоёр эсвэл нэг баяр тийм болонгууд нөө эзэн нь ингээд жоохон гангалцсан те нэг юм ирэмэрэ хувцсан мэсцэн. Тэ ингээд баахан цэцгэрцэн ингээд баар маар хийсэл ингээд яваад байгаа юм хэцүү санагдана. Тэгэхээр хайстар ингэж амар гоё ингэж хийснэ. Дараа нь стори гоёс болсон гэдэг. Тэг тийм ингэж хувцас өлүүлэх гээд баар нүдэн зогссон ингэ баахан цэцэг өрцөн ингэ ягаан атар матартай. Тэг яг гоо. Тэг бол гинтийн байхтаа л гоё шүү залуучуудаа. Эрэгтэй хүмүүс хандаж илээ. Тэрнээс шүү бол яг уу эрэгтэй хүмүүс хандаж цэцэг гинтийн байх гоё гэсэн зарим эмэгтэй хүмүүс одоо ууралж магадгүй л дээ өгөө төрсөн өдрөр авмаар байна. Тэр нь бол яг нөгөө нэг зөвхөн тэр өдрүүдээр аваад сурцсан эмэгтэй юм. Уул нь бид нар бүх өдрөл авч сурах юу та нэг цэцгийг тийм тийм ер нь цэцгийг нэг тийм суперли гоё юм гэдгээр нь бити хүлэн зөвшөөрөөрэй те тэрний оронд нэрээс одоо би нэг комеди дээр ярьдаг те нэг баглаа цэцэр доороо 100 мянга баг шүү дээ тэрний оронд зур хоньны гой мой билэг тэрнээс 7 хоног хоолж идэв тийм үстэ те хэрэгтэй ашигтай цэцэр 3 хоноод өхөн нэр цэцэр 3 хоноод өхөн үгүй нэг цэцэг мэцэг өхөр тэртээ тэргүүгээд ингээд ойлгохгүй тоохо бальцсан хүмүүс байна. Тэрний нэг нь манай ээж ахгүй ууслаар яаж ээж тэгээд нэг хай цэцэг мцэг үгүй шүү дээ. Яг баярлалаа авна л та. Тэгээд тэнгүүд дараа нь энэ одоо ингээд гэр тоог болоод ах юм. Гэр тоог болоод энэ чи энэ оронд одоо ээжд мөнгө нүгж болоогүй юм. Яа чи яг хамгийн зөв юмхтэй ээжд нь шүү дээ. Мундаг байх. Фэйсбүүк дээр ээж зураг аваа хийчихсэн. Та охиндоо баярлалаа. Энэ чадшаал ирэв. Тэр ингээд гэр тоог болоод нэг одоо хааш нэг юм. Гэхдээ ер нь тэгээд цэцэг яг нэг тийм тэгээд Монгол төр цэцэгч яаж яахт нь хөгийн үнтэй ч ахшиг зэрэг
бүр нэг ийл амцдаг авах нэг тийм дуртай биш. Яа, нэг тийм мэдгүй нэг ягаад ч юм. За яах вэ? Өгч байгаа хүнийхэн сэтгэлийг бодоол баярлж байгаа юм шиг харагддаг тэрнээс. Тэгээ хаяа шиг. Тэрний оронд өөр юм өгвөл. Тэгээ амар нэгт амар үнэтэй Монголд те. Яад бол Монгол нэр цэцэг мцэг байхгүй үнэтэй. Хоёрт ямар ч хэрэггүй эмгтэн хүнд бол ямар тухайн 5 минутын л нэг нүдний тэгэл болоо тий энэ тэрэн чирж юм аваач тавь нүхэн тий нэг стори тий түрүүний бэлэг дээр ярихад бас над ийм хоёр төрлийн найз байна. Төнгөт эмгтэн хүн бэлэг үүс найрн байрн гэж бол зөв лүүсэр хүний шинж тий тэгэл яаж ингээл хуураал шал димээ а дүнгүй нөгөөтг нь эмгтэн хүнийг баярлуулж юм өх гоё шт над кайфтай өгдөй гэдэг нэг юм. Хөөе танилцлаа. Эй эй гот зүг юм ярьж шт. Эрэгтэй хүн өөрөө эмэгтэй хүн чи сэтгэлээсээ өгөөд өөрөө баярлж байвал it's амар супер юм байхгүй. Тийм тэр бол тийм шүү. Тийм тэрнээс шууд зүгээр ингээд хоёр хүн бай. Найрахгүй ингээд өөрөө явна гэдэг залуу тэгэл баруун гартаагаа найрлаа. Тийм бас нөгөө нэг ингээд нэг тийм элдв янзын юм барай л гүйддэг гар утс байдаг л та. Тэ би нэг охинтой дараа нь алуулах юм болохоор яа. Нэрийн хэлээ. Гэхдээ тийм бид хоёр зүгээр ингээд үерхтгүү зүгээр уулздаг өх юм байнахгүй. Тэр найз л үгүй би бас ганц бай. Гэхдээ бид хоёр хоорондоо үерхгүү. Friends with benefits. Benefit. Тэгсэн чинь хүргэлт гэлт нэг тийм утсан байг дуурн лайны. Тэгэл би бүр сүулт чи одоо өөрөө өөртөө албаар ингээд намайг юм өгөхгүй болохоор дааш. Надаа ингээд хүмүүс юм өгч чи юм өгөх гэж албаар ингээд өөртөө ингээд юм чамтай яхаар ингээд ийм их билгий ирдэг байсан та гэх би. Гэхдээ яг ингээд гайгүй л охил тоо. Гэтэ бүр тэр арай л бүр ингээд бэлэг цовчдаг заяо. Тэгээ тэрэнтэй чинь тэгэл нэг 7 оны нэг 2 мая өдөр л болж байгаа штэ. Тэ нийгмигч юм уу? Тэг чин л тэгэл нэг өдөрт 2 бэлэг мэлэг ирсэн. Нэг тийм буянтай охтод байдаг те баян бэлэг мэлэг ирдэг. Тэр их юм шүү дээ охтод. Та энэ дээр тийм хань зэрэг. Йоо одоо би тэрний юм. Мэдээж яваа болох гэж хүн хэлсэн бэлэг шүү дээ. Тэгэхээр шууд амар хань зэрэг. Танихгүй ирнэ. Танихгүй ирнэ. Манай X X нэг манай X найзтай битээ тохиолцсон явахгүй. Манай X найз зөвхөн битээ шүн 2 цаг үед кино үзээд тэгээд үсэл гэсэн хоёлаа нэг бүүргэр идмэр ч юм уу дахиад махаа ёо яах вэ гэд тэр үед дуудлага байдгүй ч байлгүй KFC чинь гэхдээ нэгтсэн байсан. Тэгэл яах вэ махаа гэчээд би зөвхөн тоглоод чи нэг октов чинь пост хийж гэж. Үгүй би нэрээ пост хийчихгүй гэдэгхгүй. Тэгснээ KFC-гийн шарсан дахиад гоё шүү аваад дэр хүн байдаг болов гэж биччихгүй. Тэгсэн чи 2 хүн мессеж хийж. Тэгсэн чи би ард нь байгаа шүү дээ. Аваад дэр гэж аваад дэр гэж тэгсэн чи доор хүрээд ирдэг наас. Тэгээ хөшби одоо тэгээ яах юм бэ? Уу яах гэдэг л орол нэг 5 минут үг солиод тэгэл за зурлаа ээж дуудаад тэлчихгүй гэсэн. Итгүүр ан гэдэг үсэн. Итгүүр ан биш ээ. Манай X шүү дээ. Тэг. Аа. Тэг. Араас нь тэг. Тэг. Яг тэгчээс баг. Би юу энэ дэр хүний үгсэг зарж үржсэн биш үү? 5 минут болоо. Аа тэрдээ энийгээ тэр задлаа тэгээ юу болсон гэсэн яг нь юм ярьжсэн аа чи хоёлаа ийшээ салхин гарах уу пив уух уу гинэ аа за за дараа ууйл гэсэн биз дээ тийм дараа ууйл гэчихлээ чи яасан жоохон удаа дахарын залгаа миний өхөө хаана байгаа тийм би ч хороотой байгаа юм чи тийм ээж залгаж байна гэл тэгэл болоо шүү дээ. Гэтэ яг тим пост бичдэг эмхтэн байдаг заяа. Тэр постыг бийлүүлдэг залуучууд байна. Жишээ нь тим пост бичээд тэр нь бийлдэг хүүхэн энд сууж байна. Тэ би бол юмны тухалгаач байна уу гээл найз. Юу вэ нөө? Юмны тухалгаач байна уу? Тэгэл би нэг удаа үзвэ. За найз үнэхээр үнэн түгэ. Би нэг удаа үзвэ ингээд тэ бичиж үзье хин нэгэн. Тэр пост нэг ч лайк авахгүй. Нэг ч бүр нэмэгтэй хүн ч лайклаагүй. За би дэ. За за. Юу гэдэг нэ? За за ойлголоо. Сүүлээрээ бүр өөр ингэж за би даая хамт хүн байна уу? Бас агаагүй. Тэгтээ яг тийм эмхтэн хүмүүс байдаг байдаг. Санал нэг байна. Тэгээ тэр тэгээ тэр эмхтэн хүмүүсүүдийн юм ин хийж өгдөг залуучууд байдаг. Оо байд юм л. Тэ. Тэгэхээр тэр хүүхнүүд амар хүсэмжтэй одоо чи хүсэмжтэй байл байл буруу гэж байгаа юм биш үү? Тэгээ зүгээр байх юм билээ л гэж. Яг ингэж шал танихгүй ч муулцж үзэх хүн хаалт дарыг үлдээ ч ортуул штэ. Тэгэл юм мэдэм мэдэх юм л. За зүгээр тэрд орох Republic руу ороод бүргээр идэж ил гэж бодчих. Тий, ингэж
охин охин ер нь найрцсан тохиол байга шүү дээ. Чи өөрөө дандаа найрхна гэж байхгүй шүү дээ. Ямар уу? Тэ чи дээ яаж нэрхв? Чаа чаа. Вэ би чамайг чанаад яах вэ? Тэгээ хараа тэр чинь тэгээ ялын дээд хэмжээ уншвал. А тийш чи нэр тийм болчихлоо. Тэр мартсан шүү дээ. Яах зүгээр яах нэг юм хэлий. За за за. Хараа алуулах юм бол. За чи ойлгох уу? Гэтэ хүн өндөр хөргөлдөг арга өөр өөр л байгаа шүү дээ. Тийм үстэй. Би чи яаж илаа? Бас болив ер нь алуулах юм шиг. Хүн хүн дээр хөргөлдөг арга өөр өөр байдаг гэдэгтэр санал нэг байна ухтаа. Тийм шүү дээ. Одоо чи би уучлалын аргыг хэрэглэх юм бол явахгүй байхгүй юу? Тэ? Эсвэл одоо өөр хэний юм уу? Арга уу? Чи яагаад нөгөө нэг бах арга утсан чи дэрлээс л дээ. Одоо. Би билүү арга ихтэй байх. Энийг хасаарай. Тэгвэл одоо ямар ямар арга байх вэ юм хэвтэ үн? Юу, ямар арга гэж? Одоо нөгөө хүнтэй найрах аргууд яриад байна шүү дээ. Одоо ч өөр болсон шүү дээ. Одоо эрэгтэй хүнийг найрах юм уу? Үгүй эрэгтэй хүнийг найрах. А бид нар тийм тийм өөрөөр арга байгаа явахтуудад байхгүй. Тэр найрах гэдэг дээр байна шүү дээ. Тэгээ ер нь заавал одоо хашийн одоо эмэгтэй эрэгтэй найраад эмэгтэй нэг найрагдаал одоо нэг энэ хоёр одоо нийлсэн анх нийлсэн шалтгаан эрэгтэй найрсан учраас энэ найрагдсан байгаа юм байна. Тэгээд энэ хоёр үхсэн юм байна ч үгүй. Үгүй гэхдээ сүүлийн үед хүмүүс амар найрдаг. Эрэгтэй нэг хэвээр гэсэн нэг тийм харин Монгол тари байха болцсон юм шиг тийм. Үгүй үгүй хүмүүс амар найрч байгаа. Ер нь нийтэр тийм байга биш. Гэвь Монголоос бус газар тийм байсан шүү дээ. Одоо чи болохоор маа монголчууд нэг дэлхийн тийм. Үгүй хүмүүс амар найрдаг. Хүмүүс ингэж амар юу юм бэл энэ уян алхаа тэр амар нөө эмгтээлэг байдлаараа нөө эрэгтэйсүүд ингэж татдаг. Тэгэл нөгөө нэг өөр амар нэг тийм хүчгүй сул дараа ингэж харагдсан юм. Амтны ороо нордог шиг ба. Ямар юм аа. Чи на чамаг чи жоохон тийм баймаа гэсэн гэдэл би за ганц өөрөө жоохон төрүүлж алхам хийгээд би нэг амар ингэж мэнгэж чадахгүй юм чин тэгэл өөрөө жоохон төрүүлж алхам хийжээд одоо бүх тийм эргэж төгсдөөс хаанд найзууд яа пио хоо пио хоо юу гэдэл нөө хин надад тэглээ гадаа гардэн дээр зогсож байсан комедигийн тэгсэн чи одоо чи жоохон эмхтэй байвал ер нь ирчүүл чам руу ер нь жоохон юу байндаа би яг тамигтцсан зогсож байсан хөө энд ингээд нөө жоохон эмхтэй л байв. Ингээд тамигтцсан зогсожсэн чи одоо чи жоохон эмхтэй л байвал ер нь залуучуу чам руу ер нь ингэндэ гэсэн чи би зүгээр тамигтцсан даашсан юу гэнэ. Яг тэгсэн чи хин дэглээд гэсэн чи гэж харсна. За за ойл болохгүй байл шээ. Би зүгээр даашсан юу гэнэ гэж. Ямар санда өмнө нь Валентины бит хоёр хамт тэмдэглэв үү за ямар. Яасан бэ? Үнэхээр нэг хоёр азгүй. Нэг ганц сарнаан дээр алдсан дээ ойл. Нэг юм сарнаатай голтой. Гэтэл надад сарнаар жоохгүй. Тэгсэн чи хоёлаа дэрэн ингээд сарна кофе ирсэн чи ойлтой хоёлаа тэр сарна кофе ирээн хоёлаа яг ингээд бариад ингээд зураг авахгүй гэж ингээд фэйсбүк дээр хийдэг байхгүй хин өгснийг мэдгүйс баярлалаа. Доор нь хүмүүс энэ дөө түүхий ажилчдад нэг халуун кофе мөвөө зориг. Яг ингээд барьсан зү. Тэгээ энэ дээр нэг кофе нэг шиг шардаа ингээд барьсан. Тэгсэн дээр үнэхээр зэ. Би хоёлаа тэр Валентин тэмдэглэж ийн гэснээр тэр зихтэй хоёр хоног ууж явчихлаа. Үнэхээр муухай. Аа тэгсэн шүү. Тэгсэн 4 жил яг тийм юм болсон яа. Валентин үнэхээр нэг Рафаэла ирдэг байхгүй би тэр ихэд нэлээд муутсан ш. Надад нэг юм ирсэн чаавас. Рафаэла чаавас нэг манд айц батлаг. Тэгсэн нөгөө Рафаэла гэд би аавгууд цүгдээ ч. Тэгсэн чи наач. За тэр их ярихгүй. Эцэг та. Яасан юм тэгээ. Үнэхээр яг хэвсэн тий. Ноо нэг 1000 төгрөгөөр нөгөө гадуур өнгөд үгүй 1000 төгрөгөөр гадуур нөгөө өнгөд хараадаг нэг ширхэг сарна мэдээ. Яа үнгийн сарна тараад юм уу? Тийм дээ нөгөө тарилгуурын доормоор ингээд нэг хүмүүс дуусах ширхэг сарна мэдээ. Мэн тэрний банд үршлэл гэж байна ч юм уу? Яа яалаа тэгэл. Эмхтэлэг эхтэлэг гэдэг эмхтэй хүмүүс ярих та. Аа? Эхтэлэг эмхтэлэг гэдэг байгаа байхгүй тоо ярих та. Аа.
та хоёр тийм эргэтэлэг юм. Энэ бол эмхтэлэг. Үгүй. Энэ зүгээр яг найз нөхдийнхээ хажууд бол яг reel марла байдаг. А яг эмхтэлэг л өндөө нүрэ удацгаа. Олон хүний хажууд байхаараа ер нь бол им имээрэ байж чаддаг эмхтэн гэх юм уу? А би бол олон хүний хажууд байсан ч юу гэнэ гэдэгээр л яг ингээд яг тэрнгөөрэ байдаг гэх юм уу? Тэгтэл хараачтай хумс хурам мурууга бодсон мэт ярьж мэлж байгаа юм байж хэл. Харин тийм ээ ингээд зөө. Оо чи ингээд эргэтэлэг эргэтэлэг гэдэг мөртлөө цагаат бол хумс хуруу да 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 би юм юмд амар туртайхгүй. Миний ганц туртай юм. Өөр бусд юмараа бол би бол нэг тэгж эргэтэй хажууд ингээд бүр сууч чаддгүй шүү. Тэгээс эргэтэлэг гэдэг өөрийгөө бас ингээд хайж болохгүй тийм юм гэдэг. Би хаяг байгаа шүү энэ хараа. Энд одоо хамгийн эмхтэйлэг нь ундраа л. Харин одоо энэ харахад тийм үү. Сууж муужин ингэж юм. Гэрлээ өчтөрөөс би сайн мэдэн манай хүн бол одоо кулийн дээд кул хүн. Тэ. Ямар санд нь учиртай урилга мөрлөх төр танзрын зочд би учиртай урилга гэх нэг юм нэвтрүүлэг хийдэг байсан. Би тэр хамт ажилладаг байхад. Тэгсэн чи зочд ирэн штэ. Эрэхтэй дуучд идэр ирэнгүүт. Манай хүн дандаа гоочлж хэлж оролт. Таны зоч ирсэл ямар балер ганган юм бэ бэ. Би эрэхтэй дуучдаа нэрийг нь хэлээд ийм явах. Тэр ирсэн чинь те ямар балер ганган юм бэ ста гэ. Тэгээ би нэг өдөр эх гоё пиджак авчлаа гэж өдөр нэг тэр үед тренд нэг гээд цэнхэр бид хөх цэнхэр пиджак модонд орчхоор нь би захиа авчихгүй юу. Тэгээ нэг ажил дээр хүмсэрч чинь пста ямар муухай ганган юм бэ. Хэцүү юм шиг басна те. Яг гэхдээ эмхтэн өнөөс ганган эрэхтэн өнөөг харах амар хэцүү байдаг шнэр гэсэн. Я хараад зүгээр. Тэгээ тэр пижакийг болсон шít. Маа яг ихтэй амар ганган байгаас дараа шít бөөгж бугуувч та хүзүүний зөөлт ганган үнхээр ганган. Ганган биш энэ жоохон хэрцгий л ахтай. Ганган л баас тээ. Тэр бөөгж яагаад юу яцгий хохооцгийг шнийг жоохон айдсаг шít. Бөөгж яг хонхоцсон байгаа байхгүй. Маа гэж нэг үгээр. Нүүрлүү зогсох гэж тэгэхээр арай нэг юу явах гэж хэрэг тарчих гээд тэнгөтний нүүрнийх нь хажууд нь ханаруу зогсох. За за. Энд тийм юм шиг. Тэгээд шууд ухна ах те. Юу би ч тийм зург задооны холоос л хардаг. Эй жоо хэрцэг юм шиг яг хайцгаараас гайгүй юм бодлоо штэ. Бала баг зүгээр. Чи хамгийн анх хоёулаа явах гэж 3 4 жилийн өмнө нэвтрүүлэгт ордог ч. Тийм тэрнээс Учиртай урилгын нэвтрүүлэгтний анх ураад тэгээ танилцчихсэн юм. Тэр үедээ би бас жоохон эмээч харцдаг гэсэн хэрэг. Точ гिच мэгэл. Тэгээ тэр залуу энэ залуу гэх нөгөө таньдаг хүмүүсээр ч дүнг худлаа гэсталхгүй юу. Тэгээ би аа за за. Сэтгэ айгуу айгуу гар ирсэн юм лээ. Айгуу шүү дээ. Асуудлаа. Ваа гэрлээ чи. Яг намайг харж явах нүртэй басна шүү дээ. Санжаатай үртэй хамт байгаад нөхртөө болсон шүү дээ. Ангиж хөгтлөө. Тийм манай 10 жил ангиж хөгтлөө. Эдний нөхөр. Тийм. Тэгээ бүр сүүл. Тийм сүүл нэлийн 5 6 жилийн дараа. Гэрлээ тоол хийж явуулсан. Тэрийг бидний ийддэг. Юу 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 гэж явуулсан юм бэ? Тэ. Ингээд гэрлээ зориулаа шин чизкейк мэйк хийчих. Чизкейк, янзрын кейк хийгээ. Тэрэг хажуугаар нь бөөрнхи махтай спагетти хийгээ. Тэгж явуулсан. Чи дэндүү жаргалтай амьдарч байгаа шүү. Миний дэ. Бизнес технологич байхгүй юу? Ерөнхийдөө бол тоогооч моогооч тийм хоол моол сонирхдаг. Тухайн үедээ яг тийм их юм сонирхдаг байсан үе нэхгүй. Одоо ч байсан доо. Одоо байсан. Одоо тийм байсан юм. Би болчихсон шүү дээ. Одоо би тийм болсон. Гэртээ суугаад. Та хоёрын сонирхолтой айлхаа би хөгжим DJ хамгийн өмнө төстэй санагдаад. Тэгтээ банк цуг явж идэв гоё те ингээд бүх хэрэгтэй цуг байдаг. Би одоо ганцаараа явж байгаа тэмүүлээ хийцэн. Сонсож байна. Би ингээд темкад таарахаар ингээд хараад за энэ ад гэрлээ аган байдаг. Шууд өглөө. Хараа цаа чаа нэг шиг. Гэрлээ дийч хийж идэх байхгүй ингээд за тэмүүлэн байгаа юм байна да гэж ийш тийш харахад нэг болно. Хөө юу вэ? Хөө юу вэ? Тэгээ заримдаа бас ингээ ганцаараа бас ингэж баймаар баймаар санагдтгүй юм шиг ингээ ивэнт ивэнт найз байсан. Ганцаараа явахаас жоохон эвгүй байд юм ааш. Нэг юм дутагдаад яг уу бидгүй ганцаараа гарахаар жоохон тавдахгүй байд шүү дээ. Ингээ хурдан харих хэрэгтэй ч юм шиг санагдал. Гэхдээ тустай найз гол нь баг байдгүй. Бүх найз уттайгаа хамт найзлдаг болохоор.
тийм шүү. Баян цуг байдаг болохоор бүгдэнтэй юм биш бодоод тасан чинь ерөөсөө тустай байгаад. Нэг юм шил файт үзэх гээд. Тэгээ өнөөдөр найз охинд хэллээ шүү. Чи хамт явж үзэх юм уу гээд. Тэгээ чи би найзуудаар явж үзэн шүү гэж хэлэхгүй. Ямар ч бас өөрөөс нь асууж байгаа хэрэг чи хамт явж үзэх юм уу гэсэн чи. Тэгэл та гэх юм. Тэгэхээр дандаа найзуудаараа явж чад ингээд үзэж байгаа штэ гэдгсэн чи. Аа тэгээ тэгээ гэх юм. Би өөрөө шууд хэлж штэ. Хөхөл хөхт юм шиг байр чаддаг. Найзууд найзтэр нь явъя л да. Байр хатдаг. Найзуудаараа л үзэж байгаа юм л да гэсэн чи. Юу тэгээ тэгээ харин үлдэн гэсэн нэтэр гэдэг. Тэгвэл би л надаас ирвэ наваны найз лөө чи тийм юм жоох юм уу гэж үгүй үгүй би явж уулаа гэж найзаа жоохоо заасан. Гэр нь бол хин нэг нь яаж юу ч хийгээд явсан зүгээр өөрийгөө л зугаацуулж ах юм болвол тий тэр хүний араас юу бодох ямар шаардлага байна. Зүгээр яд чил зүгээр л нэг ян зүрийн кино мино үзээд ч юм уу гэртээ нэг пими угаад ч юм уу те хөгжим хөгжим сонсоо тэгээл байж явах хэрэгтэй байхгүй юу. Тийггүй тэгээ худлаа алптай юм шиг өөд чад хүнийг ингээд байж болохгүй байхгүй юу? Чангалах хэрэгтэй. Тэгээ ингээд одоо нэг хүнтэй айгу удаан хамт байсан байхгүй юу? За. Тэр хүнтэй хамт байдаг байхдаа битэр тусдаа шоу. Гэтэ яг эцсүүлд нь хамт л харддаг байсан л да. Гэтэ ингээд шоуд жаад ингээд таарна шүү дээ. Эгэ битэрийн зайн тарил дуугардагчгүй шүү дээ. Тэгээ хүмүүс ингээд дуугардаггүй. Ингээд тэр найзуудтайгаа тэндгээл хүүхнүүд мөнхнүүдтэй бүжиглээл алж байгаа зоо. Би энд нь алж байгаа. Тэгэл би мэлгүй гэж харчаал найзууд бүгд нэг ч үгүйс юм бол. Бүгд тийм. Хараас дуугархгүй ч хайшаа юм бэ. Үгүй. Би нэг очир дуугарч мөнхнөөс шүү дээ. Ингээд явж байвал ингээд тэгэл ингээд нэг тоодгүй. Тэгээд бүх хүмүүс мэддэг. Тэгээ ингээд ер нь нэлээд нэг аль нэг нь муудан шүү дээ. Тэгээ түнгэд найз нь ингээд ирээл за явах уу явах уу яв гээл. Тэгэл гадуур өдөр мөдөр хамт явахтай ингээд хөтөлцөөл ингээд энэ тэнгэр явж байгаа бүх хүн мэдж байгаа битэр. Шоудх дээр тул бол ерөөсөө би тэдний найзууд майзууд дээр очтдгүү. Тэр манай найз майзууд дээр ирдгүү ингээд нэг баарын цуг байсан ч нэх бибин таха ингээд хөвтэй юм шиг. Тий тэгдгүү ингээд тус тустаа. Тэгэл хүүхэн бүгд амар бүжгэлэн тэр чи байна. Тэгээ би ингээд хараад өөр хідөө жаас бүжгэлж лээ гэдэг. Надад тийм сайхан бийнд байхгүй чи ядаж эндэг хараад бариад байд нэгт тоодгүйс би. Надад тийм нэг тэр хүн би тэг сайн юу яасан л та итгэдэг байсан л та. Уусаа яах чгүй мэддэг юм чи. Яах юм бол шууд алах юм чи нэг хятад хүүхэн шаарг нэргүүл ш. Мухаар. Хараа би ч юм ягаад өмчлөж байгаа мэдэх үү. 7 жил хас. Надад хайртай болохоор гэж. Би ч бас айлаад байдаг. Хараа тэг үнэ хэлж байгаа шээ. Хараа чи надад тайртай юу? Би ч замтай хайртай гэсэн. Би ч зөөртэй хайртай гэсэн. Дэр шиг л юм болох гэдэг шүү дээ. Тэгэд ер нь хар нэвтрүүлэг болгоноор яриад хэрнээ ямар ядаргаатай байх вэ хөөд. Хар мар димэ шүү. Тэгэл болоо шүү дээ. Дэр ч. Дээ. Энэ тухай энэ талаар ингээ хүмүүс ингээ яг ингээ хөхүүлээд ярихаар чи бас айгу баярлах юм. Тэг эмхтэн үнтэй эрттэй эмхтэн үнг насны зүрх хол өлсөн ч гэсэн тэгэл яалч үдэ бас базах юм хөтгөл байгаад Оо хосмос байхад л тэр насны зүрх хол ойр ерөөс амаа. Эмхтэн л эмхтэн байгаас. Эмхтэл хүн болдгүй л. Та хоёр өөрсдөө хэр хартай? Хин би юу? Би ястай. А би харин яг юу ястай? Би бол ястай ч нээсэн. Өөрийгөө тий. Бүр яг гажиг болж ил. Хартай гэж үү? Үгүй ээ. Үгүй хүн ингэдэж штэ тийм ингэдэг. Бүр яг ингэж хүн ингэж хартал хэрүүл уруул хийхгүй ч гэсэн яг ингэж нэг газар чинь ингэж мэрэл ингэж ингэж ингэжсэн чинь сүдэргөө хорсоод ихтэй штэ. Тэнгүү чи хүн чи яг нэг тухгүй байтал ингэ алдагдаад тэнгүү зүрүүлээд уцаа аваад төр гэл. Зүрүүлээл яг адилхан ингэж унш мушаал ингэж тэнгүү чи яг ингэж бүр яг дэмий. Тэгэхээр хартай гэсэн үү тий? Аа. Хартай. Юу н харт намайг болгосон гэх юм уу? Би тийм болж таарсан гэх юм уу? Хардах шаардлага гардаггүй байж байгаа сүүлийн үед харин тийм болчоод байна гэх юм. Хар өрн дэмий. Тэр миний хүмүүжлийнх л уу. Гэтэ яг ингээл улаан цай мэдрэмжгүй харгагүй байж гэж байхгүй л дээ. Зүгээр толгой тийм юм хаяа ингээд төрөх юм байна. Тэнгүү тэрийгөө би үгүйсгэчтэй байхгүй л дээ. Шаардлага үгүйсээ өмнө нь болохоор ерөөс гардаж байгаагүй. Ер нь бол би хардахаар баг өөртөө ихтгэлгүй нэг тэний пистач болчихсон. Шал ядаргаатай байхгүй. Зүгээр ингээд хаяа ингээд гэрте ганцар байж байгаа сэтэл төрчдөг байхгүй. Бодгонгүй
За ямар тэнийг юм бэ гэх. Тэгвэл тэр чинь ингээ ургуулаа л ивэл өөрөө стресс ч юм чи. Тэр чинь зовгын нэмэр واخхой. Гэрлээс энийг асуугаач яах вэ? Чи хартай юу? Чамаас асуугаач нэмэггүй. Тэр нэг хоёр тал үргэсэн хүн чинь нэлээд бас удсан юм чинь хоёр тал үргэсчихв. Тэгээд яасан чинь би болохоор хартаад үнхээр шалахгүй заяа. Тэр хүний харийн хажууд заяа. Бүр үнхээр утас моцын шалгагч боддгоо зүгээр хааны үеж авч хизээрх юм дээр зүгээр хүлэгэл л үйдэдэг. Яг үү. Тэгсэн чинь нөгөө нэг харна, нөгөө нэг эсрэг талаас ирж байгаа харна бүр заяа. Манай 10 жилийн хүүхэд, манай хамаатны эрэгтэй хүмүүс мөнөөсөө ингэж нөө блоклолтог. Тэр ингэж нөө Японд хахад Япон нөгөө нэг эрэгтэй найзууд мандаа би нөгөө яж захт нөгөө эрэгтэй найзууд амир хтэй. Тэгээ би ингээл амар аргаар л хэлчихэж байхгүй. Би одоо эрэгтэй настай хэллээ гэд натхан дэч та шаалцсан гэсэн үг юм. Ямар юм. Тэгээ та юу гэж бодож ингээд хард надаа тийм амар ихтгэлгүй байгаа юм уу? Ихтгэлгүй байгаа юм бол бэл гэл тий. Үгүй тийм байхгүй юу. Тий, ихтгэлгүй байгаа бол бэл гэл тий өнгөт чинь сүүл рүүгээ нөө харан бүр ингээд сэтгцэн өвчин шиг юм болоод тэг сасныхаа дараа хүртэл ингээд хардаад нөө сталкер даа ингээд байгаа газар ингээд нуутаар дагаж явж байгаа. Тэгснэ стори үзснэ чамаг өөр хүмүүстэй энийг хийчих арахаар дургуурэт юм гоорэт ингээд тий. Тэг бүр юм занлах юм. Ямар үгүй юм. Тэг чи хартай юу? Тийм ихтэй хүмүүс жиг гэлүүл зүр шүү. Юу нүн харгуйсан юм аа. Тэгээд айгуу сони юм лээ. Яг угаасаа тийм хартай, тийм яг юм сэтгэл зүйн нэг тийм хүн гэж л байх бах. Тэгээд заримдаа хүмүүс өөртөө хосууд өөртөө нэг юм би нэг ингээ хартай болгоод байт юм шиг надад санагдаад байт. Өмнө хизээч харгуй байсан чинь тийм нөө мэддэгчгүй ангууд нөгөө чинь сэтэл өгж байгаа гэдэг юм нэг ингээ төрүүлж байгаа шиг. Хардчих та яаж харддгийг зааж өгөөд одоо нэг охноос ч юм уу тэнийг мессеж ирж мэрэлэн шүү. Нөгөөх нь үлнүүдлээ ингээ харчих нь шүү. Нөгөөх нь тэгэд хин гот чин агай сонин ингээд юу ч бодохгүй байжсэн аа гинт утсан дугаргууд дахиад тэр охин чим болов гэсэн ингээд нэг ингээд хүнд ингээд бодолд төрүүлээд байт юм санагдаад яа. Угаасаа төрөний зал бол магадгүй тийм зам нах. А тийм гот бас тийм замыг бас ингээд үүсгэдэг хүмүүс гэж байдаг юм шиг надад санагдаад. Би тэгэхээр бас жоо хаачаад аваад бас үржиж тийм юм байна байхгүй. Тийм ингээд хэцлэн ингээд тийм байх. Анхаарал хөтлөх хэцлэн кул нэг охин юм уу залуу байлаа л та тий. Бүх хүнтэй айгу нээлттэй, эрэгтэй найз, ихтэй, эмэгтэй найз, ихтэй тий. Бүх хүнтэй айгу нээлттэй харьцдаг. Ингээ гоё байж гад. Нэг хартаа хүнтэй өөрхөнгүүд тэр кул зам бүх юм алга болдог. Ийм болчихдаг тий. Тий. Нэг хүнээс мессежээр эмэгтэй найзтайгаа, эрэгтэй найзтайгаа санаа зовхгүй ярьдаг юм бол болох. Энэ амар яах юм шиг санагдаж байна. Бүгд өөрийгөө хаах. Тэр чинь нөгөө нэг токсик релешншип ч гэх мэт. Над руу нөгөө нэг мессеж ирэнгүүт над руу мессеж ирсэн хүн биш. Би ингээд айгаад байгаа байхгүй юу? Яа нада энийг яах вэ гэдэг устгаж болохгүй. Тэгээд устгахч бол би өөрөө гимтэй юм шиг санагдана ч гэх юм уу тий. Гэтэ яг хүн хардуулсны ачаар нөгөө хүн хардах амар юм юу байд юм байна гэдэг надаас амар тийм шинэ хичээл болж байгаа байхгүй юу? Гэтэл нөгөө мессеж ирдэг байсан бол мессеж ирэх нь боловлдог болол тээ нөгөө хүн чинь заа заа ингээд мессеж нь боловлээ. Эрэгтэй найзтай суул эрэгтэй найзаа блок юу блоклдог эсвэл хаадаг болол тээ. Нөгөө нэг хатсан юм болдог юм гэдэг юм байхгүй шүү дээ. Сторигоо би бүр стори бичсэн шүү дээ. Ахын нэг төгшөрсөө. Хоёрт ингэж их нэртэй болсон. Дахрууга элдэг янз юм битий бичээ. Хин бэ? Би. Аа. Тэ эмгтэй хайртай юм болохоор тэ хардах их нь байлгүй л яах вэ? Угаасаа Facebook, Instagram код мэддэг. Тэгээ хамт амьдарч юм тэ. Тэгсэн ч гэсэн одоо эмгтэй юм яажлууд яаж үс харж болно. Тэ юм өөрийнх нь зөв үүд тэ ингээд жижигхэн явган хэлбэр хэрүүлээс би залж чинь аа. Тийм болохоор бити мессеж бичээч ээ. Дүүнэр минь нэгэд бүр стори бичээ. Тэгээд Instagram дээр тагдаг бүх юм ихтэй шүү дээ. Бүгдийг болсон шүү дээ. Эгэ гэхдээ чамра хүүхдүүд юу гэж чичгөө. Наа ингээд таргалч маргалцсан тий. Ашишээ болсон ч мэдгүй байхгүй. Тий. Яг нэг таргалсан зургаа гэхгүй яг fix fact зургаа байх юм байна. Харин харин асууж шүү дээ. Юу гэж чичгөө. Тэгэл яг нэг эргэтэй эмхтэн ялгаа байхгүй шүү дээ. Унтаач. Үчийн минь юу юу лээ. Тэгвэл амжилт хүсье. Юу шүү, дэмжиж явдаг шүү таамаа гэдэг нь баярлаа гэж бичих юм бол тэгээ шууд гайвал шүү. Тэгээ дан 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 гэх тэгээ ч хариу өчгөхгүй л болохгүй. Тэ? Бас муухан аахгүй. Гүүг яг гүүг тэгэнгүүт бичихгүй ингээд эсвэл ингээд авахт ингээд синдэл нь шүү тэ. Тэгэнгүүт тэр хүн чи бас нэг уудаг ч юм уу тэ эсвэл яадаг ч юм хит. Их цантай юм гөлөг юм гөлөг. Хаан зүгээр сонслоор ингээд баалалаа гэж чи би өмөрөө коммент хийчихсэн шүү. Чи наас юм гэдэг юм гэх юм бэ. Стам зөвхөн банд мэд удаашаач. Бид 78 ингээд шинэ жилээр төрсөн өдрөөр ингээд бүх юмар ингээд медаль авах болгонд ингээд бахархдаг шүү гэсэн. Би дандаа сэтгэцэн байгаа байхгүй юу?
Яг ч тэгээд лайкчихгүй да тэр энэ тэгээд. Лайкла дагам л та. Аха. Тэгсэн чи гэт нэг үдэ тэр хүнд тесэрж шít. Тэр нэг хүн нэг залхуу бодож адж тол битсэн шиг тэ хай цаг хэд болж байна. Тэр нүр амар. Скриншот хийснэ энэ тэнд тул явчихсан. Цаг хэд болж байна. Хүмүүс яг тийм эмэгтэй хүний тэр скриншотыг нөө нэрийн нуухгүйгээр ингээд дэлгэцгээр бас амар тэнэг санагдаад байна. Эрэгтэйчүүд нөө эмэгтэй хүнээс ингээд нэг мессеж авангуудаа шууд ингээд нэр мэрийн нуухгүйгээр шууд оо энэ ингээд чинь ой нөгөө нэг тийм ядаргаатай. Ядаргаатай найз над байд шилхтэн нэрийн хэлгүй өөрөө үзээ мэдчихэ. Эрэгтэй найз л та. Юурын амар ингээл нэг юм гарфилд чи гарахгүй юурын. Тэг ингээл бид нар ингээл баар мааранд байна. Эсвэл эн тэнд ингээл байна шүү дээ, тэ. Би тэр гайгүй охин ингээл бид нар хоорон дарангууд сонсч байна. Айл. А тэр нөгөө нэг шар ус дундармаа юу? А тий ингээд. А надруул хараад лээ. Арай тэгэн зөө. А тэгэл бид нар аа заа заа гэчихэл. Тэгэл дараа нь ахаал нэг бааранд орол бид нар ч гайгүй охин ингээд тэ бид нар гээд. А тэр үү? А тэр чи гайтай гайтай. Баттай юм ярих гэдэг надруу хараад харам. Би буруу харсан чи уурлаа цагаан арх угаат лээ. Бид нар бүр ингэ гүч ямар ядаргаатай бай. И тийм үс найзад бай. Найз биш нэг тийм танил байгаа маа зарварт. Скриншот ярьсан чинь нэг инстаграмаар нэг хосууд бамд эксүүд юу ч илээ Улаанбаатарын баваа шаваа гэдэг нэг инстаграм байж шээ. Тий, тэрийг ингээд скриншот гэл би нэг комеди дээр тэрний тухай юм ярих гал марлаг гэсээр заяа. Юу хийдэг вэхгүй юу? Калаш хийдэг вэхгүй юу? Тэр калашин дээр Ванди Бог чиний зураг мөрөнгө хийгээ заяа. Тэр хийж байгаа. Миний би тэргээ авах гэж байгаа. Дизне Олигийн зургийг би 16 залтал бол. Тэгээ миний бүгдний хазуу. Ач мөн зон ойн бүх юу гэдэг нэг. Учирлыг хийвээ гэдэг. Бүгдийг хийгээд бүх залуучуудыг ингээд их хотын баваар явуул. Марлагийн өөрийнх нь инстаграмаар явуулж байгаа хэрэг. Марла жинхэнэ Монголын Sugar Mommy чинь энэ минь эдгэртээ тий бүгдтэй нь явдаг маар би тавьчаасаа гэж бодсоохоо миний ингээд. Тэгсч хариу юу вэ? Наад чи хин тоо шаад юм байна. Мэдхгүй л энэ да тий уучлаа. Чи тэр өссө мэдхгүй энэ. Тийм шүү. Гоё чи хийчих тий гэж. Гарч байгаа хэлээрээ. Юу хий? Юу вэ? Юу вэ? Хаана байна? Юу вэ? Чиний багц юм. Оо. Росия баярсан шүү энэ цаг маа. Тэгээд зөвхөн гөр хийх гээд оолаа чи амар мөнгөтэй ингээд хүмүүс амтанд юм авч өгөөд тэгээд бавцдаг байхгүй махгүй гэдэг чинь бүтэ хуцаа дээ гэсэн. Тэр амьдал бүргээд ойлгоогүй юм. Наа юу вэ? Дахиад тайлбарлалтай. За өнгөрсөн. Тэр тэ онсон гэж юу их хотын баа өнөр өгч. Би ойлаа зургийн явсан байх тойролоо 16 залхуу хийгээ. За. Тэгээд их хотын баа өнлөө энэ марлаа явсан байх. Би явуул гэсэн. Тий. Аа тий. Тэгээд ингээд наа ойлш шүүгэр мама идэг бүгдийн ингээд гэсэн чинь. Шаагаад наад чи хэн тоо шаадгийг гэсэн байна аа. Тэр нь бисаа учрал үнэн биш тэгс учрал тийм ээ цаг авч гүсэнд баярлаа гэж ойлгож байна. Ойлсоо та. Энийг эхлээ. Тэгтээ тэр тэрийг тавьсан бол зүгээр бүр алах байсан юм ба би бүр яг бүр ур үнэ мүнэ гэ бусдад дараж торидуулаад үнэ мүнэ гэ бүрсэн сал. Тэр чинь бол яач тийм биш зарчт юм байл шүү дээ. Инстаграм аа. Гэтэ амар сайн найзууд нь явуулж моолдог гэсэн. Одоо тий сайн найзууд нь явуулдаг гэдэг надад нэг хүн ярьсан. Харин хинэч мэддэггүй байсан даа. Миний 2 хоног л нэг дэйт хийжсэн залуутай намайг ингээд нийлүүлэнгүүтээ тэр чинь их Япон хоос өмнөх байхгүй. Тэр бүр бавааш аваач авахгүй бүр бавалцчих байгаагүй. Хүнтэй нийлүүлээд тэрийг манай 2-р найз мэддэг заяо. Тэг нэг нь найзлахаа ойлцсон тэр л явсан баг. Үгүй ер нь бол амар сайн найзууд нь санахгүй заяо. Бүр хийч өөрөө санахгүй байхгүй. Энэ за мэдээж хамгийн түрүүнд төгсөө гарч иж байгаа. За төгсөө. За тир. Энэ за энэ бол өстой маш үгүй. Би игрүүл оруулах юм шүү дээ. Нэрээ гэж хэлээ, мичлээ гэж. Би бүр өөрөө бүр арав гэж байгаа байхгүй. Гинтээ. Тий, төс чи хүүч хамар хэлчих. Оо. За. Мум бичи бас так юм аа. За байж байж байгаа. Тийштэй гэх юм. Хамар илчихсэн. Баашаа нэг тэр инстаграм аккаунт наваа дагдаг байхгүй юу?
инстаграмаар. Тэгэхээр би бичдэггүй бэ? Яах нь вдэ? Даваа гэсэн ч бодсон. Яах вдэ? Харж үлээ. Юу ч харахгүй. Юу ч харахгүй шүү дээ. Харж үлээ. Тэрэн дээр зөвхөн бүр нилээ хэд давтагдсан нэг хэд хэд дүн байсан те бүр. Эрэгтэй эмэгтэй гоо яг нэг хэд хэд ингээд. Тэгсэн чинь би ингээд бас ингээд гүйлгэж үзчихсэн аа. Хүүе минийх ямар цөөх юм бэ? Хүүе хоёр хоног өгсөн. Ингээд юу гэнэ үстэй ингээд баахан залуучууд зураг ингээд кроплод ингээд ин коллеж хийсэн байгаа байхгүй. Тэгснэ нэмэх нь маш их өөнөр ч гэсэн. Зүгээр тий яац юм бэ? Маш их өнөр. Өнөр гэсэн эсвэл маш их залуучууд. Маш их өнөр. Тэгээд гүтэн хүмүүсийг бас ингээм амар муухан шат юм багчаа шатаад эмчдэг байхгүй. Чи ихдээ наадах болоо наадах устдаг устдаг. Тэгсэн чинь ерөөхдөө л амар мэдээл сайт юм байл та. Тэр чин тийм ийм сүүл рүүгээ наад нэг ямар нэг юм шуун сонсогдсон шүү дээ тий. Төгөөг рүү бичиж байгаа байхгүй. Өгш ингээд ах юм. Тэр пста комо гэж үний юм болох юм бол. Тэгээд чи ийм юм мэддэггүй юм ааш юм ааш нэ шаваас бас мэдэн. Чи их хотын баавантай хоб болсон байж. Баавыг найз. Таконд хийдэг нэг охин л дурлчаал янз бүрийн бичээл хийсэн юм байл та. Тэгсэн чинь ерөөсөө хари их сийндэд хэсэг. Тэгээ байж байжгаад манай найзаар дамжуулаад ингээд ийм сайн залуу байна мэнэ ингээд бичсэн. Аль энэ үу наатаа одоо зайл гэж хэлэв. Таарсан газар би зодш өгсөн. Хачимуу хөгшө өвөө гэсэн. Кино яахан бэ битгий нэр нь. Тэр задан тэр задах байх. Цодно гинэ мэн дэгэ. Тэгээ дараа нь бид нар өнөр яжгаад эмэгтэй таконд очтын бичлэг үзээ. Чи тест аамир юм бэлээ ёо. Чи тэгээ хилчсэн шүү дээ. Манай найз нэр байхгүй бас. Ер нь тэгэл хүүхнүүд таконд ч юм, жуда ч юм хүүхнүүд аамир яддаг хаа би тэгж үтсэн шүү дээ. Бокс ч юм хүүхнүүд мөхнөн. А волейбол ч юм бол аамир юм бэлээ. Би минтэ гадаа заа юу. За энэ тамиг зарж исэн бацаа яач юу гэл аамир хайгаал гаагцсан согтуу ингээд үйлсэн чил тэнд хүмүүс маргалдалах шиг үсэн 58 метр мэрэг ингээд арчсан нэлээ өндөр хүн хөдлөөс ихгүй тэгэхээр үс та тийм кич литр та ааш өндөр ааш найдалт юм ааш юм ааш цаашаа хараад нөгөө тамхи зарч ирсэн бацаа мацаа ингээд үсчих хажуу тас бүр яг бүр амар том гар амар хүчтэй зэрэг бүр ингээд бүр яг бүр наваа бүр яг шаа гэж шааж байгаа бүр би бүр ингээд газар ингээд өвдгөө тулаад зэрэг бүр чи наа чи биш штэ гэж өө биш юм уу гэсэн өндрөөр барь өгчсөн шиг заяа ийм өргөн мөр зүртэй шээ охин ч гэж тэ палаштай тохос юм байна шаач бас батаж үзсэн ямар бухай тэгээ тэндэ ингээд хоёр бөгжтэй байсан шиг байгаа ингээд энэ дэр ингээд бөгжнийх нь мөр гарсан заяа ёо бодолч чи зүгээр яг ингээд нөгөө тэр яг намаас их аим шат гэсэн уу гэж яг ийм ойрхон залбар Яа тэрнтэй суусан нөхөн бидний яг хэрчээ хэвчээ амар ахаа дээ. Тэгээд тэр нөгөө барилдаг өгтөд бүр алдаа өгт ээ. Орой оройтой тэрнгт нэгцэн зогсож байдаг. Нааш гэнэ. Нааш гэнэ. Амар жунгаагаад алдаа өгхөө тэр өгтөд бүх мөхтөгөө суусан тэр. Яг гэхдээ тэгээд тамирчаа өгтөд гоё. Тамирчаа өгтөд амжилт хүсье. Мундах штэ. Айганаас. Шууд одны мэрхэс. Хатуулаад. Бүх мөхөөс олдсон манай хэсэг асуулт. Тийш дараа ч бүтэн гिचиг нэг. Айган шаад яа. Чи юу хуцаадсан юм бэ? Үгүй ээ гэтээ тамирч байгаа гоо штэ. Лэн тамирч байгаа. Бүгчүүд л харин хаа явчихсан тийм нэгч байхгүй гэж. Дараа нь ингээл наатам маатам гээл фитнес бис хийж байгаа штэ. Тэнгүүч нэг л бүгчүүд байж байгаа юм. Бид нар бүхэн асуудалд орсон юм. Тэгээ нөгөөч л гэж. Бүр амар муухай цай байв та. Би нөгөө яг нөгөө 5 сар карантин гэж яагаад ирсэн. Нилийн таргалцсан. Сексис л юм явьж байгаа шүү дээ. Тэгшил нөгөө бүгчөч нөгөөч. Яа нөгөөч юм бэ? Биш юм биш үү? Бүтэн юм биш дээ. Загур өмсдөг юм өмсдөг гэж. Үгүй ээ шивээсээ харалтаа мөн байгаа өмсдөг гэж. Би бүтэн юм биш үү? Сонсогдоод байгаа байхгүй нөгөөх нь. Би мөр юм. Мөө гэдэг. Надруу бүгчөд би чинь заяа сонсогдоод. Ваа.
магадгүй те магадгүй энэ би таарас гайгүй нэг бүх гараад ирж магадгүй гэж уушрээ би чадахгүй шүү үндэ хэлий аа юу тэр нэг өмнө жил нөгөө гангтай өрийн нэвтрүүлгийн дараа над руу амар их бүхтэй яг ингээ харсан чинь юм бүхэнд юм юу задаг шодтай зураг морогтой залууч хай сайхан бүсгүй юм өдөр минь яг тийм юм шиг яа хэцүү юм аа нэрээ шүдлэг мүлгээр дөрөн ямар яасан юу яасан яа бүсгүй чамд энэ үлчийн мэндийг үргэ. Тийм одоо шүдлэглэл чинь. Тийм биш тээ. Шүдлэг бичдэг хүмүүс амар өөртөө нэг зохиод юм шиг байгаа нэ. Ингрийн юу шиг сүү шиг мүсэг шиг. А чи нэг тийм скриншот авчихсан. Тэр нэг өөр хүнээс л нэг форвард бодож шахалт. Тэрнээс тэгж шүдлэг бичих хэвстэй биш тээ. Тэндэх та нар л ингэ залуус бичсэн штэ. Тэ. Нүг та нар мэдээж орч профайлыг нь хардаг үстэ. Тэ шүү дээ. Хин ч байсан битсэн харна үстэ. Тэгээ үнэхээр гайгүй залуу байл яах вэ? Үгүй ээ. Зарим нь бол үнэхээр битснээсээ заа гэл угаасаа орч харгалтгүй. Тэгээд үнэхээр ингээд орч хаагаад гайгүй байх юм бол бүр ингээд хаа их зэн яах вэ? Тэгээд тэгсэн мэт л гайгүй байх юм болов. Тэнгүү тэрэн дээр нь лайк тагаад. Аа. Ондромо яах вэ? Би нэг ганц хоёр моё бичүүлчтэй ба. Тэгэл орж хараад дэжгүй байл тэг би мөн харьцчихсэн тохиол байгаа. Лайк дараад гэхдээ. Тө буцаал хай гэлччихэж шүү. Бити асуу байхгүй шүү дөгшө. Үнгээр нэг ширхэг хай байдгүй шүү. Манай бүгчүүд яасан тэгээ. Бүгчүүд бол тэгэж хай май гэхгүй шүү. Юу хий. Тэгээ шууд бичээ. Сайхан бүсгүй шүү. Монголд сайхан яадаг бүсгүй. Чээж хаана юм чи барилдуул алан дээр нэр тэгж үтчихсэн шүү дээ. Тийм юм биш шүү дээ. Тийм хай май бол байхгүй шүү. Би гэхдээ ингэж удаа даа. Амар хүмүүс над руу эргэжтэй хүмүүс бичдэг гэж ойлгодог байхгүй. Амар хүмүүс оолер угаасаа бичдэг. Ясам дээр ерөөсө бичдэггүй байхгүй. Байдгүй шүү нэр гэсэн. Шууд бичихээр ингэж гэж бодд юм бол бичихгүйгээр ингэж яг бичихгүйгээр хандаа харуулаад байдаг залуучууд байдаггүй ингэж. Аго баг. Бүх зурган дээр нь лайк дараал, сторийн дээр нь ч лайк дараал ерөөсөө. Тэгсэн мэт л бичиж чаддгүй те. Тэгсэн мэт л шууд бичиж чад. Тэ бичиж. Лайк хийс байдаг гэж. Эсвэл тийм сонин бүх зурган дээр хахаа махаа дараа балаа. Яаж нөт үзэж байгаа юм ч гэсэн. Тэгэж өдөх арга нэг амар тийм. Бүгд тэгж найрж байрж бичижсэн тохиол байхгүй. Ганц хоёр бичгээр намайг доромжилч. Би шууд залгаж маллагадаг, видео кал хийдэг хүмүүс амар тийм. Тэгээ танихгүй мөртлөө шууд видео кал хийгээл хэдэг. Наад амар юм. Үш, найз цохирлуу чинь тэгж хамт байх чинь видео кал хийжсэн тохиолдол үүдгөө. Байхгүй. Оо, гэхдээ бомны зураг авчихсан уу гэрлээ? Авсгүй л яах вэ гэж. Сүүл нэг ажлын аккаунт гэ бидэд нэг одоо бас нэг дохор их гэмт тахгүй нөө хамаа намаг өшгөөс явуулж байхгүй тиймээс хит хитэн зураг манайхан бүгдээрээ харсан да тийм үү тиймээ доогтуд байна надад нэрэн нэг бомны зураг ирчихсэн би үнэхээр гайхсан баярлагч гайхчих нэг болсон да өө юу вэ гэж харж марсан ийм байв товруулж оруулж гэж тиймээ нэг ирсэн ш надад тий би аль бисэр эмгтээчүүдийн танд орсон баг Сайн байна. Үгүй энийг хараа гэвэл нөгөө найзуудхаа групптэр постлсон чи өөрөө фэйсбүүк нэг сар блоглол. Би жоохон гарч ивэл. Гэхдээ би хэрвээ эмгтэн хүн байгаад зүгээр ингээд над руу боог зүгэх юм бол бас та тий. Хэрвээ эмгтэн хүн байгаад энэ допстад яавар сонир сагдахгүй. Сэжиг үгүй штий. Сэжгийн мэдтэй яаж ч утсан. Над руу ингээд хүмүүсийн гадуур яваад. Гэхдээ нэг юм хэлмээр байна. Бомны зураг явуулж байгаа залуучууда нэг юм хэлье. Та нар бомны зураг явуулж байхдаа заа. Окей, явуул те. За явуул. Би пиксел сайтай. Нэг пиксел сайтай. Хоёр ямар нэгэн юмны хажууд харьцуулсан зураг. Уцаа бариад хажууд нь ч юм уу те. Баримжаас тийм тэгэхгүй ингээд юм битэхгүй. Яг өөрийгөө гэдэг батлахгүй. Ямар ч жижиг юмыг том гаргаж болох байхгүй яг үнэ те. Тийм ээ. Тий, энийг юмны хажуу шампууны савны хажууд ч юм уу те.
Тэгэж явуул нь түүний охтуудад бас их хэрэгтэй болно. Авчмаар хамбо хайсан явуулах гэдэг юм. Учирлаа чи. Амин. Учирлаа чи юм өмнө хажууд харьцуулж зурга дарж явуулчих заа юу. Одоо би явуулчих. За зүгээр яхан болгож байгаа. Ямар нэг юмний хажууд нэг юм харьцуулцсан те. Нэг одоо шоу нөгөө хөөргийг зарахта хажууд нь нэг юм зүдэнтэй. Сапсыз бав гэж шүтш. Хашман нэг хөөрэг хажууд нь. Эсвэл нэг сажгаалт байж дээ шүү дээ. Тэгэн шигтэй. Тэрнээс жижиг гэж ажихгүй. Гэхдээ тэгтээ яг эхтүүний тархинд юу ингэж хөдөлгөрөө боомныхоо зургийг явуулд юм бол эсвэл нөгөө нэг интернетээс ямар нэгэн зураг хагаад явуулж байгаа юм бол үгүй ээ. Ер нь эхтүүний тархинд ямар исэн ажиллахаар эхтүүн боомны зургийг явуулах уу? Тэг чи би бол нормал эрэгтэй хүн тэгж явуулахгүй гэж бодож байна. Зүгээр нэг бид нэг жоохон байхад ингээл гудамжинд явж байгаа гутгийг боо харуулчаад явдаг байсан. Тийм их хүмүүс тэгээд байгаа юм шүү. Байсан шүү тий. Байсан. Түрүүд мүүд дээр бол байсан. Бүгдэр хаарсан уу? Би бүр ардуусан дотор ингээд боова ингээс цаажсан хүнийг бүр ингээд харчихсан. Тэг би зориуд заяа. Хөөрхөн амт ингээд кайф авдığım чиг зориуд ингээд яг нүдрөө хараад байсан би ингээд. Боорон ч нүдрөө. Нэг үйтсэн зүгээр очлоосоо засарчих. Хараад байсан чи яаж? Тэгээ хараад байсан болтгүй юм байна. Хамгийн амар би ингээд би харчихж байгаа байхгүй. Тэг би ингээд зориуд болох нүг ингээд хараад байгаа байхгүй ингээд. Тэг би ингээд нүдрөө ингээд хараад автобусын дотор. Тэг би ингээд бүр ингээд яг нүдрөө ингээд хараад байгаа байхгүй. Болтгүй юм байна шүү дээ. Ингээд хүн чинь ингээд нэг болтгүй юм байна лээ. Тэг би энэ угаасаа сэтгцэн өвт. Тэг би угаасаа энэ өвчин л угаасаа ийм л юм байна гэдэг. Би бас нэг орцны үдэн дээр хамгийн анх удаа ингээ эрэхтэн үнэг ингээ харж байгаа хгүй. Тэгсэн ингээ орцны алганд ингээ наалгамтай ингээ хөдлөөд тэгсэн чи би тэр үед авах ингээ амираас айх хөстэй штэ яг гэрлэг байх гэсэн тэгсэн. Йоо заа заа жоо тоглоцгаал авахас. Нэг тийм хэрэг их гарсан штэ. Эсрэгээрээ эрэхтэн үнлөө нөө эмхтэн хүмүүс тийм нөө видео тэгээд нөө зураг мурга их явуулаад видео кол хийгээд чатын скриншотын эсвэл видео кол хийхээр скрин рекорд хийгээд за энэ чинь постлээ шүү гэдэг. Тэ? Тэгээ мөнгө нэгтэг. Тим тохиолдол аягүй их л гарч ирсэн. Хүмүүс явуулж байгаа зург маань. Эмэгтэй хүмүүс эрэгтэй хүнлээ явуулчихгүй юу? Аа. Тэ. Дүнгийн эрэгтэй хүмүүс даралтыг нэгсэх гээд тэ. Тэгээд тэндээс ч бол олон хэрэг гарч ирсэн шүү дээ. Тэгээ мөнгө нэгтэг. Натруус тэгж биччихлээс. Тэр нөгөө X-уд баваа маваа тэр нөгөө нэг Instagram дээр чи амар их видео байдаг гэж байгаа хгүй. Тэд нэг видео хиймэн, видео хийм. Тэгэхэр тий, тэгэхэр эрэгтэй хүмүүс видео хийдэг байхгүй. Зя зя зя. Тэгээд урилга хүлээж авсан маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр таван богд Toyota showroom-с тав хүн төрлөө. Энд чинь бас ардталтай сервистэй шүү дээ. Тийм, сервис үйлчилгээ байгаа. Тэгэл ерөнхөл юмныг дараа. Уг нь бол бас бидний санаагаар ойно 200 ингээ байлгаад ихтэйхэн тайдсаа гэж бодсон. Тэгсэн 200 маань дууссан байгаа. Тэгэд ирж байгаа юм шиг. Тэгээд ирж байгаа машинууд бүгд захиалгатай. Тэгээд яг үнэхээр бас шоурумда тавьчих бас байсангүй. Тэгээд энэ чинь зөвхөн 200 зардаггүй шүү дээ. Нэг шигхэг 200 байгаа. Тэрэнд очирлыг харуулж болохгүй. Тэгээд бас 200-аас гадна зөндөө олон машин даа л да. Одоо Dalser, Hiace, ер нь Toyota-гийн бас тодорхой машинууд бол байгаа тийм. Зүгээр зүгээр миний өргөжтэй зүгээр. Саяны хэсгийг хасчих юм уу? Бидээс одоо зүгээр зүгээр аа. Яран нэрч болох юм хасчихгүй шүү. За Dalser гэсэн. Тэгээд цааш нь миний дөө зүгээр битээч. Тэгээд нөө Dalser, Hiace тэгээл одоо Prado 150 гэдэг ерөнхийдөө бол Toyota-гийн бас Монгол руу нийлүүлэх боломжтой юм машинууд бас байдаг. Тэгээд ирээд машин авах бол зөв би хүлээж байна. За би хүлээж авч болно. Хамт зурга авах болно тий. Болно болно. Тий. Тийм ба тэгээд надаас гаднаас үнхээр гой хүн шүү. Үнхээр гайхалтай хүн шүү бас. Үнхээр тэ. Гүүг энэ бол зүгээр яг пивэл байлаа л да. Гүүг энэ очирлаад засахгүйсэн аахгүй. Чи нэг кринээсээ харуулдаг өөр юм тий. Гин яг нэг л харахгүй байл далах. Хүд хүхгүй нэг санагдаад тийж. Өршөлт гэс нэг сэсүүдийнхээ тухай хэлчих үү. Өршөлчих үү нэг сэсүүдийнхээ тий. Би надаас гадна бол 12 борлолтын менежерүүд байгаа. Тэгээд бүгдээрээ бас
Дандаа залуу гоё ирсэжтэй хамт олоо. Ер нь бол хүс хайртай ижлэх 6-6. Тийм. Тэгээд ер нь яг нарийн хин зарх нь хинт хамаатай юм тий. Тий, ер нь гэхдээ бас тэр амар чухал байдаг баха. Хүлээж байна. Тий, нөгөө харилцагчаа бас хэрхэн яаж мэдэрч байгаа ч гэдэг юм уу те. Тэгэл зөндөл бол юм байна л да. Аа чи дүү. Бид танад борлуулах гэж ажилтаа гэж хэлдэг юм уу? Амар сонирхолтой шүү. Харин тий. Яг тэ нөө 200 жишээлх юм бол чи хідэн янз яд гэж бод чи дотроо Түнгэнланд 200 загварын үед. Надад хід байгаагаас л шалтгаалж шин. Яг зүгээр ерөнхийдөө чиний төсөөлж байгаагаар хідэн янз бидгүй. Тий ланд 200 гэж хүмүүс яриад байдаг. Одоо хідэн оноос хашиг зарж. Одоо 19 оноос хашаа 20 оноо. Юу асуулт нь юу гэсэн бэ? Land Cruiser дотроо ингээд загвар нь хідэн янз байдаг. Нэг оноо хідэн янз. Ви гэдэггүй шүү. Ви 6, ви 8. Харин тий яг эн чинь баггүй. Одоо чийлэх юм бол дотроо 11 төрөл байгаа гэж байна. Тэгэхээр land 200 мөсөөс 11 төрөл. Өчигдээ 200-ийн төлөө би ингэж чиний хэрэглээнд нь зориулж байгаа гэсэн. 200-аа суулгана гэсэн үн ч юм уудлаа ч юм уу тэгээд та. Би 200 морьцоо аваа гэсэн. Бүгд бодож байгаа штэ. За очрол 200 шаачих. Гүй. Авсан бол авсаа л гэсэн. Тэгээд хилээч штэ одоо шууд. А аваагүй штэ. Юу нэг авах юм уу? А мэдгүй бай. Юу нэг авах юм уу гэж штэ. Бат болгож штэ. Угаасаа нөгөө нэг цахиалга өгөх чинь опшнл сонгоод авчдаг үү? Тийм, тэрийн л одоо нөгөө нэг сайн ялгаж халах бүгдийн л одоо бүх мэдээлэл бүрэн хангаж нөгөө нь ч нөө ойлгон да тий. Тэрнээс өөрөх нь хэрэглээг нь ойлгож аваа сонголтоо хийж байгаа гэсэн үг. Гэхдээ би зүгээр л машин дуртай, машин мэддэг хүн байхгүй юу? Гэтэ Монголын нөхцөл Toyota угаасаа л хамгийн амар машин бид чинь. Толгой. Эдрэл гэмтрэл байхгүй тий. Толгой. Тэрэн дээр л зөв үг байна. Тийм байна. За. За бэлгээ авчаа яв яв. За бай. Хөөе, гэрт нүүсэн чинь гэрт ийм хоёр юм юу гэлээ шүү дээ. Авьяас дээр хийцэн. Хизээ ч хийдэггүй. Хоёр цай мөө за бай. Сахтаа шатлаа юу юм бэ? Чи юм уу? Зя. За бай. Я трэдэж бидгээ ухаасаа гад. Ба чамд ямар өнгөтэй нвэ наа. Го го юм бэ. Эний дугуй нугаас тээ гэж. Ятас дугуй муугаас сольж байгаа хөө бод. Зэггүй. 200 га байл их. Ти янз чи өвлий дуус малцсан л сольж байгаа хөө. Сольж байгаа хөө юм байна. Ти. Нэг бид бүхэн ч юм аа. Гой хараа мөртөг. Яг чинь машина сүлд илгүүлсэн тэгээ. Чи нэр машина тассан уу? Тэгээ захиалга өгчихсөн. Манай дэрм өөр газар нь. Өөр газар. Урлаш урдас. Тэгэхгүй бол арай хурдан баг. 7 хоног гэж. Тийм баг. Яагаад ингэ хагарцсан бэ? Гүй дэлгүүрийн үүдэн тавихгүй юу? Гэсэн чинь нэг юм гадаа асар өйдөг штэ. Тэр нь нураад салхины шилмэл цоо авцсан бэ. Нэг юу лээ нэг өндөг мөндөг юм амар цоолдог чи юу лээ чи бүр өмнө шүү дээ миний машиныг өөрөө тэгээд идэх юм яа тий өмнөх машиныг гараад ирсэн чинь баахан өндөг шийдснээ ингээд төмөр мөмөрөөр цоолж болцсон гэдэг чи тэр үед ямар ахын тавьд байсан ямар ганц би юусан чи тэгвэл тэгчээд дахиж зиндэ шаасан. Тий, яг тэгсэн мэ. Тэгвэл хийх юм. Шалтай хатаа хүмүүстэй. Тийм юм. Би өөр дим кекс ч юм яг гэсэн юм. Тийм юм. Тэ? Учирлахаа би жирэмсэн болчих гэсэн чинь син гэж шаардсан. Муу явахтай юм биз дээ. Муу яа. Тийм амар юм яг ихтэй баг юм бол хийхгүй шүү дээ. Харин тий, тэр бол ус л ноцтой юм байсан шүү. Яг өчтөр энэ талаар ярилцсаахгүй. Ерөөсөө тий. Эрэгтэй хүний толгойд эмэгтэй хүн гар хүрэх хоёр л тохиолдол байгаа. Нэг нь Монгол эмэгтэй хүн байгаа тохиолдолд, хоёр дахь нь эрэгтэй хүн араар тавьсан тохиолдол. Эгэ ахын зөвлөгөө гоё юу лээ. За ингээд хүрэлцэн ирсэн маш их баярлалаа тав хүн дээ. Нэвтрүүлэг маань энэ төрөөд өндөрлөж байна. Баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. За. Hey.